Улаанбаатарт 7 цаг 15 минут. Гэр бүлийн радио FM 104.5 84.5 долгионоор таны зүрх сэтгэлийг дулаад зурж хөглж хүчрхэгжүүлэх Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлэг танд хүрэхэд бэлэн. Өглөөний мэнд урван тоороо байшин барьжээ мөчөр давхарлаад байшин барьжээ чон гинт гарч ирээд хүлээгээд хийсэд алга болчихжээ. Чон хэний? Би. Мисү юм уу? Заяа чамруу. Заяа мисү рүү заасан шүү найруулагч руу ха тий. Гүг манай найруулагч чинь тийм биш шүү. Чон биш ёстой. Нэг тоороо. Дөрөв тоороо байдгүй л. Гэхдээ чон нь зүгээр ч юу. Чон нь арай. Арай идэх шиг тий. Миний хувьд өнөөдөр бүх юм тал. Ай орж ирэхдээ хүртэл тал орж ирж штэ. Муухай юм уу тий. Гэр бүлийн радио 104.5 84.5 долгион дээр та яг энэ цаг мөчид Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлгийг хүлээн авч сонсож байна. Мөн 3W1045 цагийн вебсайтаар бөмбөрцгийн өнцөг болон бүрээс нэвтрүүлгээ сонсох боломжтой. Харин үзхийг хүсвэл Facebook дээр гэр бүлийн радио 104.5 гэх кириллээр бичээд хайгаарай. Манай хуудас маань шууд танд харагдах болно. Мэдээж хуудас дээр маань дүрстэйгээр Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлэг маань танд хүрч байна. Үзэж сонсож байгаа эрхэм сонсогч танд баярлалаа. Хэрвээ та шууд холбогдохыг хүсвэл 9986 10 45 дугаар руу залгаад холбогдоод ороод ирээрэй. 9986 10 45 радиогийн 1-р студид Эрка Зая Мизу Мизуг сүлд нь алдаж. За яах вэ? Намаа сүлд нь. Эрка Зая очроо найруулагч Мизу та бүхэнд хам байна. Ааха. Бид бэлэн болсон байна. Та нар бэлэн үү? Тийм ээ. Хаана бэлэн болсон ба. Бас тийм ээ. Эдгээр амар орж шээ. Өгж аваад энэ хүү ээ. Тийм байна. Гоё. Яг саяныхаа дахиад нэг өгөөдөхтөө. Бид бэлэн харин та нар бэлэн үү? Тийм ээ. За одоо хамт ёо шүлсэндээ гарч. Яга 3 тоороо дуулж молчваа. Учиртай. Өнөөдөр ийм юм байна. 1933 оны төрсөн өдөр. Тийм, 5 сарын 27-ны яг энэ өдөр 3 тоолоо гинэ. 3 тоороо гэдэг хүүхэлдэйн кино. Одоо яг хүүхэлдэйн кино болж мэдлсэн өдөр юм байна. Тэгээд энэ тоороо үлгэр маань бүр ардын үлгэр юм байлээ шүү. Тийм. Ардын үлгэр байж байгаад ингээд анх удаа аниматэд одоо хүүхэлдэйн кино болоод бүр яг энэ үед Америкчууд ийм хүнд юм туулж исэн юм байна л да. Хямралын үе нь байсан юм байна. Тэгсэн чинь энэ хүүхэлдэйн киноны дуу нь Америкчуудын хямралын эсрэг дуулдаг бүр ийм сүлд дуу болсон гэж. Аа. Саяын 3 лагийн дуулсан дуу бол арай биш л бах л да. Мөн болоо. Мөн болоо. Тэгээд чи 3 удаа ирээд 3 тоорооны сүүлчих чинь нөгөө нэг тоосгоор барьсан учраас үлээгээд хийсэд явдаг байхгүй юу? Тэгсэн чинь энэ киноны энэ дуу нь өөрөө хин энэ том чонноос айх юм бэ гэдэг үгтэй нэртэй дуу юм байна. Тэр нэр нь ямар ч юм бэ гэхээр нөгөө нэг энэ одоо муу цаг ирж гин те энэ одоо энэ санхүүгийн хямрал болоод байна. Хин энээс айх юм гэдэг тийм зайл биш үү? Өөртөө эр зориг өгсөн дуу гинэ. Оо яг тийм биш те. Тэгээд хараа энэ бүр Оскарын шагнал хүчижсэн хүүхэлдэйн кино юм биш шүү. Вау. За 3 тоороо үлгэртэй. За үлгэр маань хүүхэлдэйн кино болсон энэ гайхамшигтай төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж байна. Мэдээж өнөөдөр нөгөө бяцхан найзууд маань бас сонсож байгаа. Бяцхан найзууд маань 3 тоороо үлгэрийг бол мэдгүй найзууд бол байхгүй болов уу гэж бодож байна. 3 тоороо үлгэрийн талаар бас холбогдож орж ирээд яриараа анх энэ үлгэрийг бас хин ярьж өгчээсэн те. Ярьж өгч олно шүү. 9986 1045 9986 1045 дугаар нээлттэй байгаа шүү найзуудаа. Тэгээд би энэ 3 тоорооны ингээ төрсөн өдөр зориулаад Италийн загвар зохион бүтээгч, Францын загвар зохион бүтээгч, Louis Vuitton-ы дизайнер нөгөө нэр Pharrell Williams-ийн одоо зохион бүтээсэн Universe гэдэг одоо collection-ы одоо энэ одоо цамцыг нь би өмссөн байгаа шүү. Ингээд хүндхэн наа чи нэг цамц юм биш те. Ингээд нэг цамц ариг хямдтаад тахаар нь хоёрыг нийлүүлсэн. Би одоо хоёр цамц. Наа чи нэг цамц юм биш те. Зохихоор байна уу? Яаж юм манайхаа? Нэг юм гоё л шүү те. Гоё. Ер нь бол залуучуудтай гоё харж шөө. Жинзи харагдаж байна уу?
Үгүй зинжи ч арай биш. Зинжи харагч байна. Тий. Зинжи гэдгийг шууд мэдэгдүүлж штэ. Зинжи хийдэж юм ирэмээр юм өмсөж штэ. Их хөтэй нэрээ. Тий. Тэд чинь нэг юм лого могог хар мар юм. Болж өгвөл манай зинжигийнх чинь ийм нэг цулгаад юм өмсдөг байхгүй юу? Би ч одоо зинжи эн чинь баг айгүй том бичиг энэ. Тийм байна. Гэхдээ энэ Чинь минийх бүр талан бичиг байдаг нас. бичгэр бүр харуулах гад харж чаддгүй ингээд байдаг нас. За ингээд өнөөдөр өглөө хамтдаа өгтөж байгаа сонсогч танд дахин баярлалаа. Яг одоо меншн давалгаагаа эхлүүлцгээе. Меншн давалгаа зүрхэн давалгаанд нэгдснээрээ 7 хоногийн турш бидэнтэй хамтдаа өглөөг өгтөж байгаа сонсогч дундаас нэг сонсогчийг сонгон бид бэлгийг бэлдэж өгдөгөө. Бидтэйгээ. Тэгээд хоёр булангийн дунд бэлэг бэлдэж. Тэгээ хамгийн гол нь яаж сонгох вэ гэх юм бол бид сонгодгоо. Үүнийг маань сонгохын тулд та бүхэн тусалдаг байгаа. Меншн давалгаанд оролцож, зүрхэн давалгаанд оролцож, нэг өдрөөс 2 давалгаанд оролцсон хүмүүсээсээ хүрд эргүүлээд 2 хүнийг сонгож аваад 5 өдрийн нийт 10 хүн сонгогдно. 10 хүн дундаа эцсийн байдлаар хүрд эргүүлснээр сорын ганц бэлгийн эзэн маань тодордог байгаа. Ингээд яг одоо меншн давалгаа эхэллээ. Йо. Бэлгээ авахд 2 хоног үлдлээ дээ тий. Би бүр хүлээдэг болчихжээ. Би ч нэг ч удаа нөө бэлэг хожиж байгаагүй. Хүн гэхдээ хана гэж бас бэд юм бэлээ. Болоочтой. Тий. Тийм хордноо. Садна гэж байд юм бэлээ. За ашгүй. За энэ цагаас эхлээд оролцохгүй бас гэсэн. хатна гэж байдаг шүү. Үнэхээр нэг сэтгэл мэтгэл үнэхээр үеиг байгаа. Тийм учраас байнга инээж байгаа зү би ингээ бэлэг гэж хэлэнгүүт үний юм бэлээ. За манай сонсогчд минь өглөөний минь төргий. Эхнээс авахгүй тад комментуудыг бас урсгаад явъя тийм ээ. Хоёр маань меншн давалгаанд нэгдэж байгаарэ. Сайхна хамгийн түрүүнд morning гэж орж ирсэн. Сайхна бүр эртсэрдэг болчихжээ. Арай л эртсэрдэг. Наа чи бүр ороо хүртэл унтдаг байсан байхгүй. Харин өглөөдөө гоё юм сонсох нэвтрүүлэгтэй хантай боллоо гэдэг шүү дээ. Ааха. Тэгээ яа харахгүй ингээ цаанаасаа дуудлагаараа сэрээд штэ. Харин тий. Гоё. Нандаа маань өглөөний мэнд гэж орж ирсэн байна. Сайн уу Нандаа? Ганаас өгчин өглөөний мэнд сайхан амарсан уу монголчуудаа гэсээр орж ирсэн болвол заяа өндөр очроо ирка 3 да өглөөний мэнд хүргье гэсэн байна. Сорд өндрөг хай гэсэн ганаас өгчин бэлэн гэж байна. Алтан шимэг сүхэ шинэхэн өглөөний мэнд хүргэж байна. За хуваалцаараа гинэ. За та нарт байнга л хуваалцаал бэлэг мэлэг өгөөл байдаг шүү. Гэгээн тунгалаг шүлсэндээ гарсан юм уу? Тий. Гэгээн тунгалаг өглөөний мэнд найзуудаа гэд 3 сэнхэр зөрөгчүүн дагийн маань явуулсан байна. Ой өнөөдөр хөөхөн гуруулаа стайл дарагдаж шít. Бус өдөр нь яачаад байдیں۔ Үгүй би яг би бол ингээд ирээд байгаа. Яачаад байдیں۔ Нэрээ. Яг л байгаараа. За энэ хоёрын бол стайл өөрчлөгдсөн байна. Нэг нь болонгод хоёр өөр өнгөтэй юм цамц өмсөн. Нөгөөх нь болонгод юм гоё одоо нэм гонжрох юу юм дээ чи дээ. За уучлаарай энийг өмсдөг байгаа шүү. шүү. Чи өмсмөсөө ингээ араа өөрөөр ингэсэн байгаа байхгүй. Би бол хэвээрээ байгаа байхгүй. Тийм байгаа. Олныхоо юуг дагаад ингэж байгаа шүү. Дагаад би хоёрын нөлөөнд эффектэнд гоё байна гэдэг тийм юм авчих юм шүү. Би хоёр эффектгүй байгаа шүү. За баярлалаа. За ер нь би гоцоо сольж явахгүй та хоёр л сольжээ. Даварцдаг. Оёнагч өглөөний минь миний хөрхөн дүүнраа гэж орж ирсэн байна. За яах вэ? Morning энэ хэм Энэ бол ангараг байна. Тий. За яах вэ өглөөний минь. За яах вэ өглөөний минь. Баярлалаа найз дүүн нартаа энэ өдрийн минь хүрье гэд оюунаа өгчсэн байна. Сайхан өглөөний минь гэж наран чаргал Тринлэ маань орж ирж байна. За morning all гэд Noiko маань орж ирсэн бол мэдээж меншн давалгаанууд үргэлжилж байна. Гэгээн тунгалаг өглөөний миньдээ баярлалаа. Хайртай шүү гэж даваас өрөн баяр маань орж ирснээр үргэлжлүүлэн меншн давалгаанууд өрнсөөр байна. За ингээ би биендээ өглөөний миньдийг тухтай хүргэж байна. Шууд бас хаанаа сонсож байгаагаа бичиж байгаа ч хүн байна. Бид нар бол сонгой харахын дүүргийг батцсан. Дүүргээр нь. За сайн чаргалын хос хоёр манай хосоо маань орж ирсэн байна. Өглөөний минь өнөөдөр бүр эхлээс нь эхэлж орж ирж штэ. Өнөөдрийг өчигдрөөс илүү болгоё гэдэг. За бүр өрөө-мөрөөгөө хэлээд энэ нэвтрүүлэг маань бүр дундаа орлоо. Дуслаа. За алхатын Америк орноос ижи минь өглөөний минь ирж байна. Манай ганаа сүхчин догдлуулж байна гэд битсэн байгаа штэ. Noiko доо. Догдлуулж байна гэж байгаа үгийг ингээд харахаар Noiko mission хийж байгаа юм шиг зүгээр санагдаж байна тий. Шууд уу? Тий. Энэ араа Noiko тэгж штэ. Хүүх заяа бүр Google-ийг mission хийчихэж байгаа мó гинэ. Аха. Банк. Манай Mizu Samsung-ийг mission хийн, Apple-ийг mission хийн. Би Donald Trump-ийг mission хийдэж штэ мессеж. Би харин гайгүй. Google ч бас гайгүй шүү. Тий. Хин блэ? Монголынхаа ерөнхийлөгч mission. За би шинэ хотын байгаа. Тийм билээ нэрийг санаагүй. За ингээд бидтэй хамтдаа
Арай болоог байгаа. Бас сонгосон юм. Мэдгүй. За бидэнтэй хамт байгаа яасан гэнэ? Сонгогддог байгаа юм байна. Сонгогддог байгаа юм байна. Бидэнтэй хамт байгаа эрхэм сонсогч танд баярлалаа. Үеийнхаа маань хотын дарга болж байхад би энэ хоёрын даргыг хийсээр л. Яа хаанаа л дарга хийж шүү манайха. Ингээд хамтдаа эхний болон руугаа шилжгээд бэлэн болсон байна. Гэр бүлийн радио 104.5 Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлэг эхэлжээ. Их дэлхийн хаанигтай эсвэл яг бидний мэдих Монголд хизээ нэгэн цагт болсон сонирхолтой, хачирхалтай, бүр гайхмаар түүхүүд. Зарим нь алдартай, зарим нь бараг мартагдсан, зарим нь энгийн хэрнээ санаанд оромгүй түүх энд дурсагдах гэж байна. За сайн байцгаана уу гэж дахиад. Дахиад сайн байцгаана уу. Солигдол мартаад байдаг. За манай гэр бүлийн радиогийн Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлгээр хамгийн гоё бас орох дуртай нэвтрүүлэг булан нь болохоор түүхэн дэгдэг булан байгаа. За өнөөдөр бол яагаад орох дуртай вэ гэвэл өнөөдөр өөрөө орж байгаа шүү дээ. Тий, үгүй ер нь би байнга орох дуртай байхгүй, ойлгох дуртай, инех дуртай. За тэгэхээр түүхэнд булангийн өнөөдрийн одоо сэдв өнөөдрийн түүхийг болохоор би ярина. Бид нэг нэгээр ярьж байгаа, тий. За тэгэхээр мэдээж нэг зүйлийг хэлэх гэсэн. Заяа шиг ингээд ойлуулаад, гониглуулаад. Гониглохгүй шүү дээ. Яг хөө тийм нэг тиймэрхүү түүх надад зохгүй юм байлээ. Нөгөө талдаа хоёрдугаар долонгод нэг ингээ гар хуруугаа ингэж гоцолцуулаад те атсан дотроос нэг компьютер гаргаж ирсэн гэдэг те. За тийм түүх бас надад зохихгүй юм байлээ. За надад ямар түүх зөгж байгаа вэ гэхээр ер нь дэлхийн ертөнцийн болж байгаа хамгийн нийттэй хамгийн хөгжилтэй тийм түүх. За тэрнгээр хүртэл дэлхийн ертөнц өөрсдөө бүр ингээд одоо хүртэл stand up comedy хийдэг хүмүүс жок хүртэл хийгээд яриад явж идэг. За ийм гайхалтай түүхийг та бүхэнд бас ярих гэж байна. Таалагдж байна. За тэгэхээр сонирхолтой тийм ээ маш сонирхолтой нөө хин шиг. За нөгөө маш сонирхолтой гэдэг. Очроо харахаар миний угаасаа үнцэг таардаг учраас өнөөдөр ч ингээ би очроо хараа. За тэгэхээр манай өнөөдрийн түүх болохоор юм байгаа шүү. Ердөө 4 бүтцтэй байгаа. Нэгдүгээрт түүх бол маш богинохон 30 секунд. За түүх бол 30 секунд. За тэгээд энэ түүх яагаад бий болсон бэ? Шалтгаан 30 секунд. Тэр шалтгаан 30 секунд зэ. Тэгээд 30 минут инээн гэж. За тэгээд тэрний араас ер нь бүгд л инээдтэй явна. Тэрний араас одоо энэ түүхийг те тухайн үед нь яаж хошигнжээсэ. Тэгээд сүүлд яг Twitter одоо юу гэдэг интернет технологи хөгжсөний дараа бас яаж хошигнжээсэ. Өнөөдөр stand up comedy яаж бас хошигнж байгаа. Одоо олон дараа юм биш үү те. За тэгээ хамгийн төгсгөлд нь энэ түүхээс дараа нь юм бэ те. Энэ түүхээс бид нар бас юу сурж болох вэ? Сургамжууд байна те. Хүн төрөлхтний санаж явах хэвээр зүйлүүд бас юу вэ? За иймэрхүү зүйлүүд байгаа. Энэ хүн чинь баг ном бичсэн шүү. Үгүй ээ, түүхийн хичээл ингэж ордог гоё юм байна. Энэ түүхээ харин гол нь би өнөөдөр мартчихад байгаа маа. За гурлаа за. За тэгээ манай сонсогчд минь бас гоё таагаараа эхлээд зураг үзүүлье. Одоо нэг шувууны зураг үзүүлэн тэгээ тэр ямар зураг вэ гэдгийг бүгдээрээ таах хэрэгтэй шүү. За шувууны зураг гэдэг. Миний сонсогчд бас яг нэрийг нь гоё даагуура комент хэсгээр оруулаад. За өнөөдрийн бүх сонсогчд бол очроо гэх шүү. Энэ жоохон хүчлээд инечлээ сая. Саний инээд. Энийг чи хин гэдэг лээ. Үгүй хин гэдэг үл Эрка гэдэг чинь. Үгүй. Нэр нь айгүй ойрхон байна. За дараагийн зургийг хараад юм бэ. Дараагийн зургийг хараа. Ямар шоу вэ гэх юм бэ? Ямар шоу? Нэртэй шоу штэ тэгээд. Хөөхөн бөөс. Үгүй заримдаа Эркагийн үсэн нэг иймэрхүү. За дараагийн зургийг нь хараа. За. Энэ хоёр чинь нэг төрлийн. Нэг л төрлийн. Нэг нь яг үсээ самандсан. Нэг нь болохоор оргоор байгаа юм бай те. За дараагийн нэг зургийг одоо харъя. За тэгээд одоо дараагийн зураг гэсэн чинь бид гурав. За ер нь бол саяны энэ зургуудыг бүгдээр харсан бах те. Тэгэхээр энэ яг ямар шоу вэ таагаараа? Би мэдчихэв. Энэ зураг харин тийм нэрийг мартчихлаа л шүү дээ. Мэдчихэж штэ. Айгүй ойрхон байна. Би мэдчихэв нэр. За мэдж байгаа сүлд нь хэл байж байгаа. Зайгаасаа. Гэхдээ би харин юу яагаад ойрхон байгаа хэрнээ ингэж орж ирэхгүй байгаа юм да. Байхгүй энэ. Энэ өндөр хүзүүд яагаад вэ те? Гүүдэг. За нисдэхгүй зөв гүүд. Монголд байдаг нэг амтны нэрээр нэрлэгдсэн. За энэ аахгүй. За манай сонсогчд
болон хоёр хөтлөгч. Тимээ. Тимээ хэрүүл. Тэмээ хэрүүл гэлээ. Баяр хүргэе чи үнэхээр буруу хариуллаа те. Тимээ бол биш юм уу? Биш байна. Биш юм уу? За тэгвэл хэлэхгүй. Энд манай сонсогчдод бас хариулт оруулж ирж байна. Эрка байна нэг нэ. За Эрка гэдэг зүйлийн шоу бол байдаггүй аа шүү. Острич биш гэж штэ. Острич биш гэж байна. Ааха. Тимээ бол биш гэж Тэ байна. тэмээ Юу хэрүүл юм биш. бэ? Тэгвэл энэ цацаг тэр бол юм уу? Гүг. Цацаг тэр бол юм биш л дээ. Жижигхэн байдаг штэ. За манай ганаас өгчин таалаа хэрүүл Эрка байлаа. За одоо ингэх чинь. За. За хүмүүс энийг тэмээ хэрүүл гэж андуураад байдаг байхгүй. За. Тэмээ хэрүүл ч Африкт байдаг те. Тий. Энэ гэхдээ Энэ болонгод араа өөр шоу. Гэхдээ тэмээ хэрүүлтэй адилхан. Ямар амар энэ Эркатай ижлэн яг нүүрэн дээр гарч ирэх юм. Адилхан нөгөө юу? Энэ гэхдээ жоохон халтар энэ төгөөг юм. Амьдрал үтцсэн. Чамаг нөгөө нүд царай байг нь хэлэх шүү. Ямар юм шүү. Заримдаа ингээ ус мүс нэг адилхан байдаг л гэж байна. Энэ бол зигзигээ сайхан амт юм байна оо. Энэ яг ерэн зай шиг сайхан. Энэ хизээч энэ шоу ингэж байхгүй. Гэхдээ хардаа сая бас Магдалины үгэнд нь омгшморч юм шиг Тий. эсвэл жоохон эвгүцмээр юм шиг те. Эвгүүл мэдрэмж авт юм байна нэрээ нэг. За тэгэхээр энэ шоуны тухай ер нь бол ярих гэж байгаа. За. За энэ шоу болохоор нөө Австралид байдаг шоу байхгүй. За тэмээ хэрүүл гэдэг шоу чинь Африкаар байдаг юм билээ. За саяны шоу болонгууд тэмээ хэрүүл биш. Эмүү гэдэг нэртэй шоу. Тусдаа. Эмүү. Тий, эмүү гэдэг нэртэй. Үе манай охин чи эмүү гэж дууддаг шүү дээ. Хүүшээ тэгвэл энэ болоо нэр минь бушгаш сал. Харин тийм хүүхэн амт. Нэр минь бушгаш гэж энэ шоуны Нэрийг өгсөн шүү дээ. За ямар тач эмүү гэдэг шоу байгаа. За эмүү. За энэ зургийг харуулах араа болоогүй байгаа. За мэдээж энэ Австралийн хэлсэн. За энэ шоу болонгод Австралид байдаг шоу гэсэн тийм үү. За тэгэхээр ер нь бол ийм түүхэн нэртэй юм байгаа. Орчлын хэлэхэд хүн төрлөختөн. Аха. За байгаль их дэлхийтэйгээ өөрсдийн ингээ хүчээрээ тулалдаад тэгээ нам даруулаад ялагдаад тэ бууж өгсөн нэг юм дэлхийн алдартай, хошин, инээдтэй хүн болгоны элэг дог болсон нэг юм түүх байгаа даа. За нөхцөл байдлыг хэлье. 1900 болсон юм байна. За 1932 оны үед тийм ээ Австрали улсын баруун хэсгээр одоо ган гачиг болж исэн. За яг тэр үеэр нь яг саяны эмүү шоу ямар сүргээрээ зэ 20 мянган ширхэгчтэй 20 мянгуулаа. Одоо тэр Австралийн тариан талбаараа ингээ бүгд дайрсан. Дайраад ингээд яг илэнд нэр өвч байгаа байхгүй идэж байгаа байхгүй тэгээд идэх юм олдохгүй. Тэгээд хүмүүсийн тарьсан тариан талбаруу дайрж идэж байгаа. За тэнгүүд тухайн одоо тариан талбай хашааг нэвдээл одоо юуг нь бүгдийг сүйтгэж байгаа шүү дээ. За яагаад ингээд энэ шоунуудыг тухайн үед ингээд дайрсан бэ гэдэг талаар ярив. За яагаад дайрсан бэ гэхээр мэдээж энэ эмүү шоу бол ер нь тогтоо амтан багхгүй. Ямар нэг юм ингэж дайрж маарч хүн рүү яадаг тийм амтан биш. Гэтэл ер нь дайрахаас өөр арга байгаагүй. Тэгээ бид нар бас заримдаа хэдий даруй дөлгөн ч гэсэн бас ингээд гинт уурлахаас өөр аргагүй үрдэг штэ. Тэгээ дайрахаас өөр арга эднэрт үлдээгүй байхгүй. За яагаад гэвэл яг нэг аргагүй эрхэм л юм байна. Тийм 1930-аар Австралийн дотоод нутгуудын нутгуудаар ган гачиг маш их болсон байгаа ер нь бол. Тэгээ ер нь ус одоо энэ эмүү шоуны уудаг ус, иддэг хоол, өвстэй гэмшин тэжээлүүд нь бүгд байхгүй болцсон. Тэгээ эмүү шоунууд яг үржлийнхаа дараа болох сүргээрээ явж юм хоол хүнс маш их ингээ хайдаг. За ингээ ер нь бол хайгаа явж хагаад яасан бэ гэхээр яг энэ Австралийн энэ хэсэгт байгаа маш том тариан талбай дээр ирсэн чинь тэр нь яг л нөгөө нэг би хүмүүсийн бэлдсэн бүфе тоол шиг санагдсан байгаа байхгүй тий. Яг л өлссөн тий цангацсан явж байхад нь тий яг нэг юм бүфе тоол шиг санагдсан тий билээ хоол шиг санагдсан. За тэгэл сүйтгэсэн харин нөгөө арт түмний ер нь австралчуудын шийдсэн шийдэл нь айгүй тэнэг хошин байгаа байхгүй. За яасан гэхээр засгийн газартаа мэдээж арт түмээ хэлсэн байхгүй. Гэсэн засгийн газрынхан шийдэж байгаа шийдэл нь олонгууд шууд одоо тэр армийн командлагчтай яамныхан сайд олонгууд яаж байгаа гэхээр шууд арми явуулсан. Одоо энэ 20 мянган шовог устгуулъя гэдэг. Цэрэг явуулсан байхгүй. Тэгээд тэр цэргүүд нь бүгд ийм нэг пулемат буу гэж байдаг шүү дээ. Шүршдэг эргэлдээ гэдэг. Тий. Одоо энэтэй холбоотой ер нь бол зургнууд та нарт харагдах бах тий. За тийм одоо ингээд цэргүүдтэй энэ шоунуудыг устгах гад бөөндөө ингээд байж байгаа юм байна шүү дээ тий. За ингээд аврах том шоу шүү тий. Ер нь алий гэж шийдсэн баг. Энэ хүний дэргэд болоод амар юм бэ. Яг дайраад ороод ирэл. Юу байлдах зугтмаар юм шиг. Тий. Сүртэй юм бэ. Амар юм бэ. За тэгээд энэ яасан бэ гэхээр одоо 30 оны тухай яриад байгаа шүү дээ. Тий 1932 оны тухай шүү дээ. За тэгэхээр энэ муу байгаа л да. Тэгэхээр энэ зүгээр юм байгалийн энэ сайхан амьтад орж ирээд ингээд сүйтгэж яхад нь
армийн командлагч одоо тэр цэргийн яамныхын сайд нь ингээ баахан цэрэг хүч буу, пулемет шүршдэг буу мó те 40 мянган сум умтай ингээ явуулсан. Тэнгүү тухайн үед одоо сэтгэл дээр юу гарч ирсэн бэ гэхээр эмүүгийн эсрэг одоо агуу дайн тулаан эхэллээ гэж хэлсэн. Тэгэхээр өнөөдрийн түүх бол одоо эмүү гэдэг шууны дайн тулаан гэдэг нэртэй түүх байхгүй. Арай. Өрнөл нь яаж явсан бэ гэхээр хожиг ялагцсан За гэсэн. өрнөл нь яаж явсан гэхээр цэргүүд Ялагцсан гэсэн. одоо энэ шуудыг одоо бөөнөр нь одоо буулгаж авах гэх те ингээ отолтонд цууцгаасан баг. Хөрхий дөө. За. Отолтонд цуусан чинь нөгөө энэ шуунууд нь хамгийн амар партизан тактик ашигласан. Гинт яг цэргүүдтэй адилхантай ингээ бөөнөрөө биш ингээ багаар жижиг болж ингээ хуаагтаад. Яана. За. Тэгээ ердөө ингээ сумд нь хоногдохгүй хамгийн гайхалтай тэр дундаас одоо энэ шуун шиг нэг нь ингээ удирдаад байсан байгаа. Яана. Харж байгаа юм шиг яг нэг командлагч шиг те ингээ удирдаад яг цэргүүдийг яаж хөдлөх нь яах нь яаж буудах чинь хаана байрлаж чинь гэдгийг тэр Богоц аврах том. тэр дохойг нь яасан бэ гэхээр бусадтай дамжуулангууд нөгөөдүүл нь ийш тийшээ сумнаас нь бултаад гүүгээд ингээ зутаагаад байсан гэсэн. Ерөөсө оногдохгүй. Тэгэхээр энэ нөгөө шууч нь өөрөө юу ахгүй юу? Мистгүй гүйдэг гэдэг штэ. Тэгтээ цаг 50 км-ийн хурдтай гүйдэг байхгүй. Тэнгүүд нөө цэргүүд шиг гүйд юм бэ тий. Цэргүүд машин амтэн штэ. Нэр амтэн штэ. Тэгэхээр бүр машин дээрээ бууга зоогоод хөөж алах гэж үтсэн. Бас. Тий. Тэгсэн чи гүйцэхгүй байсан. За тэгээд энэ дайн тулааны яг нэг замгүй газараа 50 км гүйчгэр чинь машин чи хэцүү шүү дээ. Тухайн үеийн машин. Машин ч гүйнэ гэж байхгүй л да найзаа. Үгүй. Гүйч гэж байхгүй шүү дээ гэж байна. Шорон замаар пүрүстэйгээ 50 км цагийн хурдтай давхаар чи салж унчих гаддаг шиг. Тухайн үеийн машин бол чангал байгаа шүү дээ. 33 оны машин гэдэг чинь. Тэгээ машинтайгаа гүүгээг баг. Гүүгээгүй тийм. За ямар ч хэлсэн тэгээд энэ дайн болсон. Тэгээ үр дүнд нь одоо юу болж хувирсан бэ гэхээр сар гараа үргэлжилсэн байгаа байхгүй. Тий. Сар гараа үргэлжилсэн. За сар гараа үргэлжилсний эцэст яасан бэ гэхээр нөгөө хэдэн мянган суман дууссан цэргүүдийнх нь. Иш алдагдaltaй. Тэгээд нөгөө 20 мянган одоо энэ эмүү шууныхаа ердөө мянган ширхгийг л устгах чадсан. Хөрхий. Сар гарна тий. Тэр ямар тэгээ цаана 19 цэргүүд. Тэнгүүд алдсан юм уу нөгөөдөл нь илүү ухаантай юм уу? Тэгэл яасан бэ гэхээр нөгөө цэргүүдээ ууга буруу сонгоцсон юм шиг. ухраагаа суур аргагүй болсон. Бууж гисэн байна. Тэгээ бууж өгөөд ялагдаад цэргүүд нь бутсан байхгүй. Тэгээ тухайн үед хүмүүс бол ингээд эмүү шуунд ингээд Австралийн айрамтай албан ёсоор ингээд ялагдал хүлээлээ гэдэг юм мэдээ бол тухайн үед бол гарч ирсэн. Тэгээ тухайн нөгөө армиг командалж ирсэн дарга нь хүртэл ингэж ярьж ирсэн байгаа юм. Манай яг энэ Австралийн цэргүүд байгаас яг энэ эмүү шууг шиг те бууны суманд оногддгоо те дээрээс нь ингээд оноолсон ч гэсэн яг энэ шууч нэг амин газар нь буутахгүй бол яг ингээд зузаан айс ноостой болохоор өхгүй ердөө тэр юуг нь баг сумын нэгээс зэгсэрч яваад байсан юм яасан мэдгүй шаргацсан ч гэсэн ингээд те хэрвээ яг энэ эмүү шуу шиг юм арьстай эсвэл манай цэргүүд дэлхийг байлдан дагуулж байгаа гэж бүр уулга алдаж хэлж ийсэн байгаа байхгүй те Яг шүү. ялагдчихад бас те нэг тиймэрхүү Ай өөдрөг юм ярьсан байх Тийм тий. басад өөдрөг л за юм. тэгэхээр энэ түүхээс яг дүгнээд нэг юм хэлэхэд ер нь бол ингэж байгаа юм. Байгаль дэлхийн өмнө бол хүн төрлөختөн мөхс юм а гэдэг гарч ирж байгаа. Тэгэхээр яг эндээс ингээ харахад ер нь байгаль дэлхийн эхлээд хүн төрлөختөнтэй дайн эхлүүлдэггүй шүү гэдэг юм үнцэг гарч ирж байгаа. Хүн төрлөختөн Төрлөختөн өөрсдөө эхлүүлдэг. Тэгээд яалчгүй байгаль дэлхийн энэ зүйлд бол хүн төрлөختөн заавал ингээд ялагддаг юм а гэж. За тэгээ эндээс мэдээж ингээд сурж болох хэд хэдэн гоё өнцгүүд байгаа. Энэ түүхээс түүхэл ингээд болцсон тийм үү. Гэхдээ тухайн үед яг энэ инээдтэй хэсгийг яаж хошгинжсэн тухай би зүгээр та бүхэнд бас хэлж өгье те. За. Яг тухайн үед 1932 оны үед одоо яаж тухайн ард түмэн нь доогилж илгэлж исэн. За тэгээ дээрэс нь бусад орнууд бас ингээд илгэлж исэн. За Британи юу лээ? Британи парламент нэгэн гишүүн ингэж байгаа. Австралийн батлан хамгаалах сайдаас энэ дайнд зориулж медаль гаргах уу гэсэн байна. Хинт Острч гэж өгөөдөж асуухт нь нөгөө хэсэг нь тэгвэл медалийг нь эмүү шуунд нь бүгдээ өгцгөөе. Тэгсэн байгаа байхгүй. Яг тухайн үеийн хошгинлууд л ингэж явж ирсэн. За мөн бас Австралийн одоо сонингууд дээр цэргүүдийг буудаж чадахгүй буцаад ирэхийг нь илгэлж эмүү шуу
шууд өөрсдийн гэсэн комиссар командлагчтай болсон байна те. Тэд цэргүүдийг сумыг дуусгах тактикийг гайхалтай хэрэгжүүлээд ирж тухайн үедээ үл ингэж шоолж исэн байгаа. За тэгээ орчин үед болохоор яг интернет сошиалоор мемэнүүд хүртэл гардаг болсон. За тэр нь ямар мемнүүд гарч ирэх вэ? Австрали улс дэлхийн 1-2 дугаар дайнд оролцож хамгийн шилдэг цэргүүдтэй гэдгээ баталсан. Гэхдээ тэд өд сөдтэй нисдэггүй шууны өмнө бууж өгсөн гэдэргээд иймэрхүү мемнүүд гарч ирсэн байгаа. Гэхдээ дэвшээлд бодохоор хэцүү юм. Харин тий. Хүнээс хурдан хөдөлдөг ийм нарийнхан хөлтэй ийм амьтныг омно гэдэг чинь бас тий. Хүнтэй ойролцоо өндөртөө байгаа гэж заримдаа бүр өндөрч байгаа тий. Одоо энэ дээр нэг зураг байсан шүү дээ. Цэргийн хувцас дуулан өмсчихсэн, хошуунда тамхи зуучсан эмо шууны зургийг одоо ингээд яг иймэрхүү зургууд айгүй их гарч ирсэн. Тавиад доор нь бид за иймэрхүү зургийн доор ер нь бол нэг иймэрхүү утгатай юмнууд явж ирсэн. Бид 1932 онд Улаан шороо дунд цэргүүдийг хэрхэн уйлуулж байснаа хизээш мартахгүй. Шууны өмнөөс үг мөг зохиож байгаа байхгүй тий. За ер нь гэхдээ одоо болохоор австралчууд яг одоо цагт бол эндээс ичхээ байлсан. Одоо ингээл жижиг сажиг баар сав энэ тэнд нь одоо ингээл те эмо вармаар гэдэргээл те иймэрхүү логотой янз янзын юм нэг ресторан брэнд болсоо те. Энэ шууны нэр одоо баг тэдний ялалт гэдэг тийм утга бас илэрхийлэх нь шүү дээ баг те. Энэ шуун зөвхөн Австралид байдгүй. Тийм байна. Энэ эмо гэдэг нь Австралид байдаг. Африкт байдаг нь болохоор тэмээ харуул. Тэмээ харуул чинь бас яг тэмээ харуул гэдэггүй юм билээ. Араа өөрөө түрүүний манай Нойкомоког хэлж тий. Тиймэрхүү байдлаар хэлжсэн байна. Тэгвэл одоо тэр шувууга зөвхөн манад байгаа учраас бид нар бас ийм байна гэдгээ нөгөө өнгөрч бас болох юм байна шүү дээ тий. Ер нь бол тэгнэ. Бид нар ялагдсан гэж шүү дээ тий. За тэгэхээр ингэж одоо нэг зүйлийг хэлэх гэсэн. Одоо яг stand up комедианууд яг энэ түүхийн талаар бас тий нэг юм богино хэмжээний жокуудыг бас их гаргаж ирсэн байна. За энийг би уншаад хэдхэн байгаа. За Австрали бол дэлхийн 1-р дайнд холбоотнуудыг аварчхаад өглөөний цайны улаан буудаага шуунаас аварч чадаагүй ор юм аа гэж хошигнсан байна. За дараа нь болонгод цэргүүд за үнэн юм байна гэсэн. Дараагийн нэг хошигнол болохоор цэргүүд 10,000 сум буудаад одоо ердөө 1000 шувууг онсон гэхээр тэд эмүүг устгах юм зориггүй байсан баха. Эмүүг зүгээр чанга бууны дуугаар айлгаж сочроож ийш тийш нь гүйлгэж одоо амар 51-ыг нь алддаг. Үгүй жингийг асуулах зоригтой байсан байх гэж хошигнж байгаа байхгүй тий. Зүгээр гүйлгэх зоригтой байсан гэдэг байхгүй. Угаасаа албаараа. Гидсэрээ за дараагийн холгоод ингэж байгаа. Эмүүгийн дайнаас амьд үлдсэн Австрали цэргүүд одоо ч гэртээ өндөг шарж идэхдээ угаалгын өрөөндө харуул гаргадаг гэж хошигнсан байна. Бүр нэг зүрхэнд нь орцсон тий. Зүрхэнд нь орцсон. За дараагийнх болохоор хэрв та өөрийгөө амьдралдаа хамгийн тэнэг шийдвэр гаргасан гэж өөрийгөө хэрвээ голж байгаа бол пулемат барьчихад томруулсан дахианаас ухарч байсан Австрали армийг санаарай гэж бас хэлсэн байна. Томруулсан дахиач гэж байгаа шиг. За тэгээ хамгийн төгсгөлд нь болохоор энэ дайны хамгийн хачиргалтай төгсгөл юу гэж байгаа юм. Австрали улс өөрийг нь буулгаж авсан дайсныхаа одоо эмүүд үрсийг те өнөөдөр төрийнхөө сүлдэнд залжчихсан яваа гэж хошигндог байсан байна. Яг одоо ингээ Австралийн юг харахаар ингээд яг юм нэмэх байгаад байна штэ. Энийг нь шуутай адилхан л гэж хошигнж ирсэн байгаа байхгүй. Найрлагчид зургийн үгүй доо энэ шууны хушуу нь өөрөө яг нэмэх тэмдэг шиг харагдаж штэ. За ялагдсан шууга одоо юм төрийнхээ талбай дээр ингээд тавьсан байдгаа гэж бас хошигнж ирсэн байгаа байхгүй. Төсtöөл юм байна. Төсtöөл харагдах юм бэ тий. Тийм ээ наадах чинь сонсоод харах юм бол нэрнгээсээ төстөөдөөс авах юм байна. За. За тэгэхээр энэ гайхалтай юм түүх байгаад байна тийм үү? За түүх. За түүхээс болохоор би хэд сурах зүйлүүдийн нэг нэгээр нь яваад хэдүүлээ ярилцсан явчих гэж бодлоо тий. За эхний нөгөө сурах зүйл нь болохоор баян хүн төрөлхтний санаж явах хэрэгтэй зүйл нь одоо яг энийг нь болгоод би өөрөө бас эргэцүүлээд битсэн гэсэн үг байхгүй. За технологи байгалийн өмнө бол хүчин мөхс юм а гэдэг биднээс бүрэлж санаж явж явах хэрэгтэй байна тий. Хүн төрөлхтний хамгийн орчин үеийн зэвсэг техник хиймэл оюун ухаан бүтээлээгээд байгаль эхийн одоо тэр сая жилийн хувьсэл амьд үлдэх тэр зүн совингийн өмнө ердөө хүүхдийн тоглоом гэдгээ бид нар санаж явах хэрэгтэй байна. Тэгээ энэ бол бидний байнга санаж явах хэрэгтэй нэгдүгээр алхам байгаа байхгүй. Энд дэр хэлэх юм байна уу? Гэхдээ байгаа. Нэг юм ертөнцийн төгсгөлтэй холбоотой нэг юм кинонууд ер нь байдаг шүү дээ. Бүр жанр гэж явд юм билээ. Тэгээ тийм кинон дээр нэг тийшээ гүгэд идэхгүй хүмүүс. Би тэрийг жоо ойлгодог шүү дээ. Хашаа гүгэд идэв. Мэдхгүй ингээд усан онгоц руу ч юм уу нэг юм завируу ч юм уу эсвэл нэг онгоц руу мэдхгүй нэг юм оромж руу ч юм уу тэг гүгэд идэхгүй. Нуугдах газраа хайгаад шүү дээ тий. Дэлхий сүнж байгаа бол хэрвээ дэлхий сүнж байгаа бол
Чи хаашаа гүөх гээд байгаа юм бэ? Харин тийм. Ерөөсөө надад тэр амар ойлгомжгүй байхгүй. Би бүр нэг тийм надад нэг юм хотоодны бишээ зүрхний мохот. За энэ Зүрхний мохот нэг юм мөрөөдлээд байхгүй. Кино хийвэл би заяа. ертөнцийн төгсгөлтэй холбоотой кино юм. Гэтэ ингээд юм 10 гол дүр гарна заяа. Юм 10 өөр мэрэгжилтэй амьдралтай хүн гарна. Гал гүгээл нэг тийшээ ингээл нэг аврагдах гал. Нэг тэгж кино дуусахад дэлхийн ингээд тэр 10-ын гүйлт ямар ч утгагүй. Ер нь угаасаа үнэн шүү дээ. Зөв. Одоо ингээ би одоо энд байгаа нэг гаргаж ирж байгаа аргументуудаа те өнцгүүдээ би нийтэд нь хэлчихье. Тэгэхээр тэрэн дээр бүгдээрээ үргэлжлүүлээд манай сонсогчд маань бас үзэл санаагаа утсаар те. Эхлээд наадхан дээр чи ярил та саяхтай. За яг хоо саяныхыг болгон тэмдэглээд авчаа. Юу байгалийн үн мөхс гэж. Би саяхыг хэлчихсэн. Тавлангийн дахиад хэлэх юм байгаа. Тавлангийн ярьчээ. Тэгээ тэр дундаас сонгоод хэдүүлээ хуваалцъя те. За хоёр дахь миний гаргаж ирж байгаа юм санаж явах хэрэгтэй. Экосистем бол нэгдмэл бие махбод юм а гэдгийг бид нар үргэлж байнга санаж явах хэрэгтэй. За ягаад тэгэхээр байгаль дээр ямар ч хэрэггүй зүйл гэж үгүй. За нэг бут цөгийг үнцээр нь зулгаахад тэр одоо тэр нь алстай хөрсний цөлжилт ч юм уу цаашлаад ингээд ер нь хоорондоо маш юм бэлчээрийн мал байхгүй болчвол ургамал урхаа болно гэж. Одоо энэ дээр жишээ нь ингэж байгаа. Энэ дээр ингэж байгаа байхгүй. Жишээ нь 6 сарын 15 загсны 20 тавигддаг гэх Монголд байгаад байгаа шүү дээ. Яагаад вэ гэхээр тэрнээс өмнө болохоор загснууд үржиж идэг. Тэнгүүд нэг загс яг өмнө нь очиод алчлаа гэж бод үржлийн үед нь. Хориотой үед нь те. Тэгэх юм бол цаана өчнөө сая жарахануудыг алж идэг. Тэгэхээр ер нь үржлийн үед нь загсыг устгаад авах юм бол ер нь загс ховордно. Ер нь байхгүй болно шүү дээ. Ховордоод ирэхлээр эн чинь загс чинь өөрөө цэнгэг уснуудын энэ одоо хангаа уул энэ горхны дотор явж байгаа бохируудыг тэр хорт хүний биед айгүй хортой байдаг тэр зүйлсүүдийг өөрөө хөрнөлийг түүж идчихийдэг байхгүй. За загс нь ховордоод ирэхлээр бидний уух ундны ус бохирдоод бидний эрүүл мэндэд хүртэл холбоотой байдаг гэж байгаа байхгүй. Нөлөөлөл. Харин ийм нөлөөтэй ер нь байгаль шүү. Өстой үнэ шүү. Тий. За гуравт нь болохоор нэг зүйлийг санаж явах хэрэгтэй байгаа. Хүн бол байгалийн эзэн биш. Бид нар ингээд зочин юм а гэдгийг бид нар санаж явах хэрэгтэй байна. Бид нар энэ дэлхийг биднийх биш. Зүгээр түр ирээд зочилж байгаа зочид хэсэг хугацааны дараа бид нар яваал өгнө. Тэгвэл араас бидний хүүхдүүд ч юм уу те дараагийн үеуд бидний одоо цэвэрлсэн эсвэл бохирдуулсан тэрэн дээр дахиад ирнэ гэсэн үг байхгүй. Тэгэхээр бид нар энэ хандлагыг ингээд суулгаж явах хэрэгтэй те. Эзэн биш шүү. Энэ байгаль гэж өөр эзэнтэй. Цаанаа те. Ер нь гэдэг яг санааг хэлж байгаа. За дараагийнх болохоор ер нь одоо энэ түүхээс нь харахад бол шалтгааныг нь эмчлэх үү эсвэл үр дагаврыг нь одоо эмчлэх үү гэдэг одоо байлдах уу гэдэг юм одоо саний Австралийн дайнаас харж болно шүү дээ тий. Тэнгүүд яг үндэ австралчууд өөрсдөө тухайн үед дайн болоод яг дэлхийн 1-р дайны ирээд хямралын үе явахгүй. Тэнд ингээд өлсгөлэн болоод эдийн засаг хэцүү байгаа Австрал. Тэрийг маш хурдан шийдчихье гэж юу н ботсон байхгүй. Хурдан шийдчихье гэж бодоод ердөө цэрэг юунуудаа хөдөлгөөл ердөө тариан талбай тариалъя гэж явсан. Тэнгүүд тэр эд чинь модоо тастаж эхэлсэн. Тэнгүүд гангач болохоос үндэс байсан биш. Одоо нэг гангач чинь өөрөө тухайн үед Австралид яг манай Монголд ингэдэг штэ нэг 60-нд нэг үер болдог гэдэг шиг. Тэнд олонгуудыг хэдэн 10 жилд нэг гангач шиг болдог. Тэрийг нь олонгууд одоо байгалийн үгээр зүүн сувгаар ингээд гайгүй өнгөрүүлдэг одоо мод зодыг нь одоо үндсээр нь дасчихж байгаа байхгүй тарин талбай явах гээд. Тэнгүүд гангач нь илүү нөлөөлж байгаа. Хоёрдугаар ус байхгүй болгоод нэг хиймэл уснууд бий болгоод малаа хоол услахын тулд тэнгүүд нөгөө эмүү шуунууд чи ирээд яг нэг бэлэн бүпэ гэдэг шигтэй ирээл дайн болоод ер нь бол ийм болчихж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр олонгод эмүү шуун эхлээд дайн эхлүүлээг байгааз. За гэх мэтчлэн одоо ийм одоо санамжуудыг би бол гаргаж ирсэн юм аа. Тэг өнөөдрийн түүхэн дээрээс тэгэхээр манайхан бас хамтдаа ярилцъя. Тэгээд миний сонсогчдод бас 99 6 10 45 дугаар руу холбогдоод энэ дээр бас гоё үзэл санаануудаа яриараа гэж байгаа тийм. Би ерөөсө түрүүнээс хойш надад нэг үг л санаанд орж ирээд л та. Тэр нь юу вэ гэхээр энэ бөмбөрсөгт ганцхан хүн амьдраагүй маа гэдгийг л бусадтай ойлгуулж өгөх хэрэгтэй юм шиг байгаа. Энд хүнээс гадна ан амьтан байгаль хүртэл өөр амьдарч байгаа штэ. Тэгээд бид л сайхан байвал бид л болж ивэл гэд бусдын амийг таслаад байдаг штэ. Бусдаа дайтад байдаг штэ. Бусдыг байхгүй болгоод байдаг. Тэгээ энэ нь өөрөө энэ орчиндөө тохирсон, орчноо цэвэрлж идэг. Одоо жишээлбэл яг түрүүн очроогийн ярьсан жишээн дээр гардаг шиг экосистемийн угаасаа өөрөө байглаасаа ингэж зохицуулж идэг. Ийм бодгалууд байхад чинь түүнийг устгаад бидэрт хэрэггүй учраас эдрийгээ устгах чи гэж байгаа боловч цаашлаад нөгөөдг нь явсаар биднэрт л адаг сүлд нь муу юм болох гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр энэ дэлхийн ертөнцийн зөвхөн хүн гэдэг
бодгалд зориулаагүй шүү. Бас өчнөө олон энд амьтан ургамал бас амьдарч байгаа шүү гэдгийг л ойлгож авах хэрэгтэй юм шиг байгаа. Зөвхөн өөртөө таалагдах гэж, өөртөө пухтай байх гэж бас амьдрах нь буруу юм шиг байгаа юм байна л да. Түүнийг л бид үр хүүхэдтэй өөртөө одоо саяхнаас ойлгож байгаа бол ядахта үр хүүхэдтэй багаас нь мэдүүлж ойлгуулж эхлэе гэж бодоод байна л да. Яаж ийна гэвэл одоо нэг хүүхдүүд маань амьтанд их хайртай болж гин, амьтанд хижээдэг болж гин. За гудамжинд байгаа амьтдыг хүртэл ойлгож, хайрлаж, инхрээлдэг болчиход байна шүү дээ. Тэгээ энэ нь яаж ийна вэ гэхлээр өөрөөсөө гадна бусдыг хайрлах, бусад ямарваа нэгэн зүйлийг ингэж инрэх тийм сэтгэлтэй болж эхэлж байгаа. Яг үнэ. Тэгэхээр бидний хийх ажил юу вэ гэхлээр үр хойчтой. Одоо бид нар чинь нэг очроогийн хэлснээр зочин гэдэг байгаа штеп. Зочлоод ингээд явах цаг төхөх тусмаа дараагийн зочдтой бэлдэх сайхан газраал үлдэх гэдэг штеп тий. Яг үнэ. Яг энэ дээр нэмээд надад бас яг түрүү нэг хэлсэн штеп. Тэрнтэй холбоотой бас нэг нэмээд бодогддог нэг юм бодол байдаг хгүй. Тэр нь юу гэхээр дэлхий өөрөө амар юм сонин гариг байгаа тоххой. Бусад одоо бидний мэдж байгаа, бидний одоо ямар ч тооцоолж олж мэдснээр бол энэ тэр бум одоо одон дунд ганц энэ гариг дээр амьдрал оршин тогтнох бодоод цор ганц боломжтой юм гариг гэдэг тоххой. Тэр чинь энэ гаригийн хараа бүр нарнаас хол байгаа энэ энэ хэмжээ тий. Тэгээд энэ одоо бүр ингээд яг бүр хэцээрээ байдгүй гэдэг ба шүү дээ. Энд чинь жоохон хазгаа байдаг гэдэг. Энэ хазаалт мазаалт бүгд ингээд яг ингээд математикийн тооцоол шиг юм амар юм ойлгомжтой маш юм цэгцтэй гэдэг аахгүй. Тэгээд одоо ер нь бол дэлхий бид нар нэг юм 100 Цельсийн одоо өксөл дургутал нь байдаг юм байлээ л дээ. Одоо хасах 50-аас нэг нэмэх 50 хүртэл ингээд дэлхий дээр байдаг. Тэрнээс дээшээ гарчих юм бол бараг шатчих байх тийм. Эсвэл тэрнээс доош орчих юм бол энэ гариг чи хөлтөв гариг болчих гээд байгаа байхгүй. Тэгэхэд ийм одоо имзэг гариг гэж ойлгох хэрэгтэй юм билээ л дээ. Одоо нэг юм хагарах гэж байгаа шаазан шиг л гэж ойлгох хэрэгтэй юм бил. Тэгэхгүй бид нар болохоор энэ нэг л юм дураараа аашлаад идэх тийм арай л жоохон дураараа аашлаад санагдаад идэх. Ялангуяа манай монголчууд манай Монголын нийт газар нутгийн 3% нь илүү ой моттой гэж хэлээ. 3% шүү. Тэгэхээр энэ асар бага байхгүй. Тэгэхээр бидний ерөөсөө хийж чадах юм юу гэвэл модлыг тариал одоо нэг түрүүний заяагийн хэлдэг шиг тийм бид нар энэ гаригийн бол зүгээр л нэг үдлээл өнгөрж байгаа нэг юу юм бэ? Аздаа нэг 80 жил амьдрал, азгүй нэг нь одоо нэг 20 30 жил амьдрал ч гэдэм үү? Буцаж байгаа шүү дээ бид нар чинь. Тэгэхээр үдлээд өнгөрөх энэ хугацаанд нэг юм застаа нэрэ гай болохгүй юм аа. Илээ гавья байгуулахгүй маа гэдэг. Байгаль хэд нэг гай болчихгүй шиг. Уул нь бол эн чинь нүүдэл чинь сэтгэлгээдтэй уул нь тий. Ийм бэлтгэн янз юм яачихгүй байсан. Одоо нөгөө ийм сүүлийн үед их юм одоо үер мөр болоод энэ нар эндээ байт юм шүү. Харин тий байгаа. Энэ нэг яг далбаа гэхээс илүүтэйг нөө сүлд гэж байдаг юм ба шүү дээ. Сүлдэн дээрээ яг юм бэлэг тэмдэг болгоод байж идгаа гэсэн. Мэдээж Австрали бол одоо кенгуруны орн тийм ээ. Тэгээд яг хаа дараагийн түүхээр нь кенгуруутэй яаж байлцсныг кенгуруутэй хараа байлаа. Кенгуру ч яг жигнэсээ байлт юм биш. Байлцсан шүү дээ. Энэ шувууны өндөр нь хэд юм бэ? За өндөр мөндрийн нь л мэдхгүй би яг хажууд нь очиагүй учраас. Зүгээр өндрийг нэг асуугаад үзчихгүй. Нэлийн өндөр санагдаад байна. За энэ хооронд бол комментуудыг хүргэе. Нэрдээр нь бол манайхан мэдээж маш олон зүйлүүдийг ярьсан. Мүү гэж дуудах юм байна гэд нөгөө зайтай дуудах юм байна гэж орж ирж байна. За тэгээд меншн давалгаанууд явж байгаа. Ингээ явж шүү. Мүү 50 км цагийг хурдладаг, нисдэггүй. Хурдаа. Бодвол хүнд ээлтэй бүлсэг гэр бүлсэг 2 дахин жижиг өндөр юм байна. Арай удаан буюу 30 км цаг хурдтай 3 хүлтэй өндгөн жижигч гэдэг юм уу тийм байдаг гинэ. За энэ юу гэж байна? Энэ нараа метр 50-аас за уучлаарай би 2.10 шүү. Чи яахлаараа 2.10 байдаг үлээ. Чамаас бол намх юм. 2.10. Би метр 50 гэсэн чи надаас намхан яваад идэв. Үгүй шүү дээ. Өөрийгөө айгүй хийдэг. Энэ шувуу маань 1.5-аас 1.9 метр өндөр байдаг. Зарим том нь баг 2 метр хүрэгч байдаг гэж штэ тий. Эрэгчин эмэгчин хоёулаа өндөр биетэй. Эмэгчин их хвчлэн арай том байдаг. Эмэгтэйчүүд ер нь хаана л тийм тий. Эмэгтэйчүүд нь дандаа нэг юм галбиргөө баргаар нэг юм ийм л байх юм да. Дэлхийн 2 дахь хамгийн өндөр шувуугаар болол тодордсон байна.
Хамгийн өндөр нөгөө Nike-гийн тийм ярьдаг. Тийм байна. Ostrich гэдэг. За мөн 30-аас 45 км орчим жинтэй гинэ. Килограмм. Километр жин гэж юу вэ? Километр гэсэн юу? Чамаа бүр ингэ дэмжих гээд ачин би бүр ингэ. Гүй би зүгээр яхав би нэрнгээсээ 3 цагийн нойртой явж байгаа шүү дээ. Тийм гэсэн. Нэг зүйл чин сэтгэлээсээ ингээд бүх зүйлээ зориулдаг хүн чинь зориулаад явж байгаа. Наад хүн чинь шүү дээ. Жигки эцэг ихийнхаа үүрэг гүйцэтгэж байгаа. Гүйцэтгэж байгаа. Аимшигтай. Цагт 50 км хүртэл хурдалж чаддаг, нисэж чаддагч маш хүчтэй урт хүлтэй амьтан байд юм байна. За энэ амьтны талаар ярьж байгаа гэсэн үг. Төгөлдөр данзан жамц маань орж ирсэн байна. Өглөөний мэндэ. Тийм нэ. Энэ өдрийг амжилт бүтээлээр дүр өнгөрүүлээрэ гэсэн байна. За тэгээд цогт чимээг өглөөний мэнд гэж орж ирсэн байна. Хошин мэдрэмжгүй төмс айна заяа ирэх хоёр гинэ гүнээр. Тэр гайгүйсэн мэт. Тэр яг нэг одоо яг комедианууд хэлсэн тэр миний дөрөв жок байгаа сте. Энийг ч байсан юм. Тэр үл амар инээдтэй. Би өкстөр сонсчоо бол савж унтлаа энэс баг. Хаа маргааш бол одоо энэ заяа эрк хоёр бүр савх юм бэ гэсэн чи өөдөөс уйлах гад хараад ихэд хоёр жод явсан юм. Хөөсгөө Австрали яасан бол өдр гэдэг. Харин бид хоёр чинь нөгөө юмны гүн рүү норж ойлгоод байгаа юм. Тэр шоуны өмнөөс бодоод. Харин тийм шоуны өмнөөс бодлоо. Эрка бууга унаад морио үрээд гих шиг болоод байна уу даа гэсэн байна. За тэгээ өглөөний мэндэ миний сайхан найзууд нь жиргээд байгаарэ гэд дээги дэлгэр цэцэг банд битсэн байна. Тэгээ саяны шоу болоод ерөөсөө яг Эркатай ижилхэн байш шүү гэж шүү. Тэгж ийн гин. Айгу ухаалаг юм байна те надад хоо. Энэ шоу Эркатай адилхан гэдэг нь үнэн байна. Сайн хараад байсан чинь зэвүү хүрчлээ. Австрал ард түмний өмнөөс гинэ. Яаж байгаа? Намаа гаргар зэвүүрээд байгаа мó. За ингээд хоорондоо бас юмнууд ярьсараа байна. Эркатай төстэй царайд гараад ч байгаа юм шиг гинэ. Саяны шоу ер нь Эркагийн төрөл зүйл болоо явж байна. Саяны шоунууд дотор яг энд сууж байгаа бид гуравтай төстэй шоунууд байгаа шүү. За тэгээ ингэж тоёгчлээрээ тэр тавих зуусан малгай өмсөн шуугаа харуулдаа найруулагчаа дахиад нэг гинэ. Тэр чинь зүгээр зохиомл зураг штэ. Тэр зохиомл зүгээр хааны хашин болгож те. Ой За энэ зураг байна да. За энийг нь орчуул та манай юу гэж Australia once sent an army to fight 20,000 emos гэж байна. Юу 20 мянган эмотой байлдахын тулд австралчууд айр мэлгээж исэн. Гэхдээ ялагдсан гэж. Гэх мэтчлэн хошигдлын яваад байна шүү дээ тий. Манайхан за дараагийн булангийн ярианууд орж ах шиг байна. За яг 2 давхарлаад 2.10. Үгүй. За ястаа үнэн баг. Тэр ястаа. За болоод өгөөрэй. Тийм ээ тий. Худлаа штэ юу. Худлаа 2.10. Би өөрөө 2.10 байхгүй юу? За тэгээд ер нь яг одоо цаг дуусахд өгч штэ тий. Аха. Би яг нөгөө бас эндээс дахиад нэг гаргаж ирсэн санаагаа хэлэх гээд байгаа байхгүй. Юу гэхээр нөгөө өнөөдрийн ашиг маргаашийн гамшиг болох боломжтой шүү гэдгийг одоо хүндрэлтэн монголчууд ялангуяа байнга мэдэж амьдарч явах хэрэгтэй тий. Одоо тухайн үед бол тэр австралчууд маш хурдан гамшигаас гарчий гээл те. Амар хурдтай ашиг олчихъя гэж бодсноос болоод гамшиг болж штэ энэ ч те. Өнөөдөр яг Монголд бас манай Улаанбаатар чи ялангуяа нөгөө газар хөдлөлтийн хамгийн идэвхтэй цэг юм биш штэ. Тэр газар хөдлөлөө гэж бодход бол энд баг юу ч үлдэхгүй байхгүй. Одоо тэгэл Японд бол газар хөдлөлтийн дохио мохоо сургалт явхад л хүмүүс нь яг жинхэнэ болж байгаа юм шиг гарч ингэж зогсдог те. Гэтэл манай Монголд нэг дохиод уграад байна уу та гэл. Тий, тэсгээл өнгөрчдөг. Гэртээ хэвтэл ингээ зургтаа үзчихийдэг те. Гэтэл яг өнөөдөр Монголд газар хөдлөхгүй байна гэсэн бас баталгаа байхгүй байхгүй. Энд чинь нөгөө газар шороогоо их ухаж байна. Газар хөдлөлтийн давтамжийг ойлгож байгаа шүү дээ. Тийм гэсээр. Тий. Тэгэхээр ер нь баалн өсчүүл аюултай бол. Тий. Өнөөдрийн ашиг маргаашийн гамшиг болно шүү гэдгийг бас санаж ах хэрэгтэй те. Яа надраа. За энийг тэгээ дахиад сануулчих. Миний яг гаргаж ирсэн санамжууд болохоор хүн төрөлхтний банк санаж явах хэрэгтэй. Өнөөдрийн түүхээс харж байгаа. Одоо хэдхэн зүйлүүд нэгдүгээрт өнөөдрийн ашиг маргаашийн гамшиг болох боломжтой шүү гэдгийг байн анхаарч явах хэрэгтэй. Хоёрдугаарт шалтгааныг нэмжлэх үү үр дагавартай нь байлдах уу гэдгийг үргэлж эргэцүүлж явах хэрэгтэй. Гуравдугаарт хүн бол байгалийн эзэн биш юм аа. Ердөө зочин шүү гэдгээ бас ойлгож авах хэрэгтэй. Экосистем бол нэгдмэл бие махбод юм шүү те. Бид нэр жижиг хийж байгаа үйлдэл хүртэл эргээд надад ирдэг юм нэг зүүн совинтой байдгийг угаасаа цаанаасаа те. Тэгээ хамгийн сүүлд нь хэлэхэд ер нь хүн төрөлхтний бүтээсэн техник технологи одоо хүчтэй байлаач гэсэн ямар ч байгалийн өмнө бол өвдөг сөгдөө шүү. Тэгээ яг энэ 5 аргумент дүгнэхэд те. Тэгээд бас надад нэмээд бас 6 дахь аргумент байсан. Нөгөө зэвсгээ буруу сонгуул чи угаасаа сүртэй харагдаж болно. Гэтэ чи угаасаа яалагдана.
Чи бас алчих гээд байгаа юм уу? Полимат Зөв сонгоод. Пууж авч явах. Полимат угаасаа эмэг устдахгүй штэ. Нөгөө шувуу устгадаг, шувуу бууддаг бууг тусдаа байдаг байхгүй юу? Тэр үед бэс юм уу? Шотгон байхгүй юу? Байлгүй дээ. Тухайн үед чинь шувуугаар ан хийгээд амьдэрдэг хүмүүс байдаг штэ. Тэгэхээр ингээд задарч бууддаг байхгүй сумна. Угаасаа л шувууг оноход хэцүү байхгүй юу? Жижигхэн хурдан хөдөлгөнтэй учраас. Тэгээ эмэг онохын тулд эдгээр бууга буруу сонгоцсон. Полимат багтай явах. Тэгвэл дутуул бацсан юм байна Тэгэхээр нэгдүгээр дайны үеэс үлдсэн буугаад аваа явчих тий. Гайхав тэгэл айрмынхаа хүчээр Тий. тэр полимат чинь шүлшиж Олон боддог учраас бүгдийг л хядчихъя гэх. Тий, харин тэгсэн л юм байна. Гэтэ тэр цэргүүд нэгэд хамгийн инээдтэй нь яг ингээд ялагдчихад одоо ингээд Яаж руугаа орж байгаа болоо, шүү дээ. Орж байхад ард мөн үнэхээр шоолж исэн гэж байгаа байхгүй бодтой. Үу гэлээ. Би нэрнгээсээ хөөрхөн амьтан ямар хэцүү юм бэ? Яаж ч бодсон. Шуудаа байлтчих. Шууд одоо нөгөө нэг тарж байгаа зүйлийг нь тарж байгаа ногоог нь бүснүүлсэн байна. За тэрийг бүснүүлж байгаа амьтдыг нь одоо байхгүй болгочоод ирья. Тэгээ бараг хавх тавьчаад ирья гэсэн чи өөртөө хавханд орчоод буцаад хүрээд ирсэн байгаа даа. Готой л юм байна. Харин тэ арай л Айрам бичээ дөө. Тийм шүү дээ. За тэгэхээр өнөөдрийн Санаа ийм зовмоор. түүх байна. Тэгээ түүхийг хошигнсон хошигнлуудыг хэллээ. Хоёр миний нийсүгэ ямар тач те. За тэгээд гуравт нь болохоор яг энэ түүхээс бид нэр сурч болох те тэр санамжуудыг бас харлаа. Тэгэхээр яг өнөөдрийн түүхийг базаад Эрка заяа 2 минут зүгээр 20 секунд ч юм уу те. Эсвэл 1 2 мөрөөр ч юм уу гоё дүгнээд бас юу сурах А би яг түрүүн хийсэн үгийг тавтаж хэлмээр байна. За тэгвэл хэрэггүй. Шоо Эрка. За болно. За яараа. Марчлаа. Та нар ингээд дундуур орохоор яг марчаад байдаг байхгүй. Хүн дэлхий дээр ганцаараа амьдраагүй гэдгээл ямагт санаж амьдрья. Хүн дэлхий дээр маш олоолаа амьдарч байгаа, маш олон байдгaalтай нэг ертөнцид амьдарч байгаа учраас би бинийгээ хайрлаж, би бинийгээ хүндэлж, би бинийг хайрладаг хүмүүсийг бид үлдээе. Эрк очрогийн маань хилдэгчлэн бид ингээд дайраад өнгөрч байгаа, буудлаад өнгөрч байгаа зүгээр энгийн зочид байгаамаа. Тийм учраас ирээдүйд ирэх зочдоо илүү сайхан байлгахын тулд бид ядахта бүснөөлөхгүй байя. Эркагийн хилдэг үгийг бас дахиад энэ дээр хэлье. Гавь байгуулахгүй маа гэхэд гай болохгүй шиг ирээдүйдээ үлдээ яал гэдэг энэ үг л надад санаанд орж байна. За би болохоор ингэж хэлнэ. Австрал айрам шиг л байж болохгүй юм шүү те. Алхал хэрэгтэй гэдэг. Алхал байсан юм. Та нар яаж хийж байгаа нь алхал байсан юм. Огч нэг. Үлдсэн 19 мянган алхал байсан тий. Та нарын гавь бол дурсагдах нь бас айгүй баг. Гэтэ Алдаа ч бол үргэлж одоо санагдж яадаг. Яна ямар мянгыг устгахсныг чи ярихгүй ч гэсэн тий. Тий. 19 мянгад ялагдсны чинь бүгд ярьдаг. Йоо. Тэр зайгийн төрөний хэлбэр дээр ингэж байгаа шүү дээ нөө. Бид нар энэ дэлхий дээр зүгээр зочин гэдэг байгаа шүү дээ. Буудлаад явж байгаа тий. Тэн дээр яг бүр нэмээд хэлэхэд энэ л гэрээ бид нар зочин буудлаад тэрхэн цэвэрхэн байлгуу, бохор байлгуу гэдгээд хийчээд үлдчихэд ингэ явж штэ. А жинхэнэ тэжээний гэртээ очино. Очоод чи тэнд байсан газрыг цэвэрхэн байлгасан уу? Бохор байлгасан уу гэдэг одоо үр дүнгээ тэнцээ бас хүртэх байх гэж би бодож байна. Хэмжүүлэх үү дээ тий. Бодолтой л бай. Браво очроо гэж байна. Өнөөдөр Маш их баярлалаа очроо. Маш гоё түүх ярьж өглөө. сонсогч нартаа дахин анхааруулхад энэ 7 хоног бол очрогийн 7 7 хоног. хоног. Очроо өчигдөр захирлаас алим авсан гэсэн. Би алим авсан. Чамааг битээр өнөөдрөөс эхлээд дад үзнэ. Би тэр алимыг хортой байж магадгүй гэж бодоод их нэртэй төрүүлээд өгсөн шүү дээ. За тоглосон. За энэ зүгээр жок шүү зүгээр. Тэр манай ихнэр зүг зүгээр ахлаар нь би захирлаа баярлаа. Ихнэр нь хин бэ дээ. За энийг гасаараа найруулчих. Дараа нь гасаад оруулаарай дээ. Яг энийг хэл болгож ороод. Ихнэр нь хин бэ дээ. Бата. Бата хин бэ дээ. Бата. Бямба бата. Бата. Хоо би Бата гэдэг нэртэй ихнэртэй Гой байгаа. барь. Овг нь бата байхгүй. Санаад байгаа нь тэр. Ямар амар юм бэ. За гэхдээ сүүлийнх нь надад бүр баг зүрхэн тусчлаа. Гэхдээ харин би иймэрхүү Надад панчлайнууд яг тархинд орж ирээд байдаг. Бид хоёрыг гомдч магадгүй гээд үнэхээр Чи манай нөхөр залгиад байхгүй юу? Надад одоо гаднаас чамд авчирлаа гэл ингээл амттай юмнууд авчиж өгөөд идэв. Харин тэр чи шалгаж байгаа юм биш үү тий. Тийм шүү дээ. Үр дүн шүү дээ. Тийм байна. Тэгээ гайгүй олонгууд нь манайхан идээд эхэлдэг л да. Тэгэхээр би шалгадаг юм байна. За тэгээд ер нь бол Манай хүүхдүүд харин бодоод өгөхгүй. Аав яагаад алим иддэггүй ингээд бид нар дөгөөд хальсын өөр авч үлдээд идэм болоо. Гайхаад идэг учир нь очрох нь хэлжлээ сая. Яа. Ингээд өнөөдрийн түүхэнд болонд маань маш гайхамшигтай түүхийг бидэнд маш сонирхолтойгоор ярьсан. Очроод баярлаа. Баярлаа. Сонссон та бүхэндээ шин сэтгэлээс сонссон сонсогчдоо баярлаа. Тэгээ бид нар бол Баярлалаа та бүхэнд. үнэхээр
байгаль дэлхий өөрөө дайн эхлүүлдэггүй шүү л гэдгийг бид нар байнга санаж явцгаая. За тэгээ энэ ирчүүд амнаасаа болдсон шүү гэдэг. Яна манай оюун агч нь ястаа дургу үрлээ шүтээ соочроо нэг яг харин тарих бүр ингээд нэг юм гашилчаад байгаа юм сони юм сэтгээд юм. Яа. Мэргэжлийн комеди чи хүн шүү дээ. Та одоо юугаач хэлэх вэ? За ингээд өнөөдрийн тэгээ манай эхнэр байгаа зү. Бүр ингээд сурцсан өөрөө надад жоко баг хэлж өгдөг байхгүй. А энэ одоо саяны намайг жоохон хийгээч гэдэгсэн. Панчлайн байгаа даа. Тэрийг сонсоод цаач ямар гоо хэлвэ очроо гэд баг лайк даарна. Яг өөрөө надад ингээд баг юм жокнуудаа бэлдэж өгнө шүү дээ. Харин чи надад тэг миний тухай ингэж яриач гэв. Тэгвэл гэхдээ мэдгүй яагаад ч юм. Гол нь тэгж ярьснараа мөнгөний нэгнээ өөрөө аваад байгаа. Ер нь эмгтээчүүд бид эд шалгагчл юм байна. Очроос орой өгсөн очрог авахын сан. Гоё очроо. Эхлээч гоё тавилаа төгсөглөөч зэвүү тавилаа. Амар штэ өөрөө мэдгүй байж байгаа яг юма тестлээ те. За ингээд түүхэнд булангаа энд хүрээд жаргаж байна. Харин яг одоо зүрхэн давалгаа эхлэхэд бэлэн болсон байна. Хамтдаа дэлхийн өнцөг булан бүр Монгол улсынхаа өнцөг булан бүрээс биднийг хаанаас сонсож байгаагаа илгээгээд зүрхэн давалгаанд нэгдээрээ. Мэдээж та яг зүрхэн давалгаанд нэгдснээрээ 7 хоногийн даваагаас баасан гарагийн 7:15-аас 8:45-ийн хооронд 90 минут бидэнтэй хамтдаа өглөөг өгсөнд баярлалаа гэд бид таныг байгааг мэдээд бяцхан бэлгийг бэлдсэн байгаа. Энэ олон сонсогч дундаас тэгэхээр тэр боломжид ойртох эрхэн нэмэгдэж байгаа гэсэн үг шүү. Ингээд зүрхэн давалгаандаа хамтдаа нэгдэцгээе. Мэшин давалгаандаа нэгдсэн сонсогч танд бас баярлалаа. Яана очроо. За зүрх манайхан мартаарай түрийн жокиг мартаарай. Тэр үл зүгээр урлаг. Одоо нэг ихнэртэй зориулаад нэг гоё үг хэлээд гэж. Хандаа хаартай ханараа багтаг ханараа хандаа алим өгдөг. Миний алим мэддэг гэж. Өөр хинтэйч хөвдөө. За тэгээ улаан тэнгисийн ирэг дээрээ сонгой хайрхан дүүргийн өнцөг булан бүрээс хаан уул дүүргээс гээд маш олон газруудаас дархнаас нарны ороодлоос маш олон газраас биднийг сонсож байгаа сонсогч танд баярлалаа. Ингээд бид бэлгээ хэлэх үү? Тэгье. Бэлгээ хэлье те. Өнөөдөр чинь 5 сарын сүүлийн 7 хоног болж өнгөрч байгаа аахгүй юу? Тэгж байгаа. Эх 7 хоногийн даваа гараг 6 дугаар сарын 1 буюу хүүхдийн эрхийг хамгаалах өдөр болж байгаа. Вау. Вау. Тэгээд тэр чи үлээ үрсэн баяр юу? Гү хүүхдийн эрхийг хамгаалах өдөр. За тэгээд бид ийм сардаа нэг удаа хүүхэддээ эсвэл томчуудаа ном өгё гэж ярьж байсан шүү дээ тий. Тэгэд мэдээж 3-7 хоног болсон учраас бид хүүхдүүддээ зориулсан багц номыг энэ удаагийн бэлгэндээ шингээж байгаа гэсэн үг. Тэгэхээр бид бол эхлээд номыг авахгүй харин таны хүүхдийн насанд нь тааруулаад бид номын багцыг танд бэлдэж өгөх болно гэсэн үг. Ингээд танаад хідээс хідэн насны хүүхэд байгаад нь зориулаад бид бэлгээ бэлдэх болно. Харин та меншин давалгаандаа нэгдээд зүрхэн давалгаандаа нэгдэхэд хангалттай. Одоо харин дараагийн булан руугаа шилжихэд бэлэн болсон байна. Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлэг үргэлжилж бай. Их дэлхийн хаанигтэй эсвэл яг бидний мэдих Монголд хизээ нэгэн цагт болсон сонирхолтой, хачирхалтай, бүр гайхмаар түүхүүд энд дурсагдлаа. Түүх энд. Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлэг гэр бүлийн радио. Надад нэг гоё шүлэг байт юм дуу болгочвол гоё те. Биш наач одоо easy болсон шүү дээ хөө. Яаж? Юу доорой мигээр ороод болоо. Улаанбаатарын өглөөгийн до ре ми. Дорми папа. Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлэг үргэлжлэн танд хүрч байна. Өнөөдрийн 2 дахь булан до ре ми болон маань эхлэхэд бэлэн болсон байна. Бид Монгол улсын за бүр цаашлаад дэлхийн хамгийн
отхон уран бүтээлийг сонсогч тантай хамт бүтээдэг байгаа. Ингийн тулд яах вэ гэхээр өнөөдрийн дууны сэдэв бол охиндоо зориулсан дууг бид хамтдаа бүтээн. Вау. Охиндоо өнгөрсөн 7 хоног бол нөгөө охинтой ээжүүд айгүй олон юм бэлээ. Тэгээ хүүтэй нь бага учраас охинтой бололцсон нэр охин дээр л зохиол гоё юм байна гэж хэлсэн. Одоо тэгвэл охиндоо хэлхийг хүсдэг чин сэтгэлийн үгсээ яг одоо коммент хэсэгт сэрүүлээрэй. Гэр бүлийн радио 104.5 гэх кириллээр бичгээр Facebook дээр манай хуудас гарч ирнэ. Дүүрстэйгээр Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлэг мань хүрч байгаа шүү. Түүний коммент хэсэгт нь охиндоо зориулсан үгсээ яг одоо илэрхийлээд бичээрэй. Үгсийг нь бид бөөгнүүлээд Эрка маань энд бичиж тунгаагаад за тэгээд шүлэг болгож хадгалаад бэлдсэн аяыг мэдээж аяа ч гэсэндээ бид нар өөрсдөө хоорондоо бэлдэж өгдөг байгаа тий. Ингээд хамтдаа зохиогоод бүхэл бүтэн дуу бэлэн болох юм шүү. Энэ дуу бол оюуны өмчийн эрэхтэй өстой нөгөө патентчлсан гэх юм уу те бидний ёстой хамтдаа бүтээсэн уран бүтээл болж гарч ирэх юм аа. За мэрэгжлийн үүднээс нь бүгдээрээ нэрлүүл яг ямар үүрэг хариуцлагатай байгаад байна те. Жишээ нь одоо манай сонсогчд мань болохоор одоо зохиолчтой байгаа даа. Яруу найрагч яг шүлгийг яадаг те. За үгийг манай сонсогчд гэр бүлийн радиогийн сонсогчд эрхэм сонсогч. За манай Эрка болонгод яг ямар зүгээр бичээч. Би продюсер. Продюсер гэсэн. За бичээч те. Тий би дуунд яг бичээч гэж байдаггүй л байхгүй. Тэгэхээр зүгээр юм цагийн ажил хийж байгаа үг гэсэн үг. За манай заяа юу юм бэ? Би чи нөгөө нэг редактор байхгүй юу? Редактор. Шүлгийн наг гараад ирэх байдлаар. Тий эцсийн байдлаар болж ийн болохгүй байна гэдэг ингээд. Ай зохиогч нь юу вэ? Ай зохиогч нь Мизо. Тэгвэл продюсер нь би юм байна тийм ээ. Би нэг л юм захирлынхаа байр суурийг авчихъя. За одоо ингээд комментууд орж ирж байна. Булбрай хөөхөн охин минь ээжийн үнэнч туслах хамгийн нандан цэцэг хэмэн гэх мэтчлэн комментууд орж ирсэн байна. Тэгэхээр та охин гингүүд хамгийн түрүүнд юу бодогдож байгаа охиндоо зориулж хэлхийг хүсэж байгаа үгсээ яг одоо коммент хэсэгт бичээрэй. Ингэснээр бид хамтдаа нэгэн дууны үгийг зохиох гэж байна. Энэ болон маш олон сонсогчид дуртай юм байлээ. За тэгээ оюуны хөгжим бол бүр 7 хоног хүлээдэг. Буулна нь бол яхаа аргагүй доор юм байлээ шүү. Тэгэл ингээд энд бичээд байна. За ганаас өгчм миний хөөрхөн охин миний жаргал шүү дээ гинэ. За. Юу комментууд харж байгаа сте ирэхэд. За. Ээжийн үнэнч туслах хамгийн нандин цэцэг хэмнэ булбраа хөөрхөн охин минь гэд. Тийм үү. Тий. Тэгвэл харагдахгүй шүү дээ. Харагдахгүй нь уу? Одоо харагдаж байна. Би энэ Мизугийн гаргаж өгч байгаа шүү дээ. Эрхийн чинээ байсан үрмэн эрдмийн баяраа хийх нэ гинэ. Хүүшээ энэ өстой яг намайг уншчихжээ. Эрхийн чинээхэн эрхий биш. Жигчи чинээхэн байсан охин үрмэн өнөөдөр эрдмийн баяраа хийж байгаа. Тийштэй тий. Төгсөж байгаа. Эдний эмон төгсөж байгаа. Манай эмо биш үү? Манай эмо цэцэрлэгээ төгсөж байгаа. Ээжийн үнэ. Би ч нөгөө нэг цэцэрлэгийн эцэгхийн зөвлөл, сургуулийн эцэгхийн зөвлөл ба штэ. Тэгээ эн чинь нөгөө цэцэрлэг дээр охиндоо зориулаад охиноо нэг өдөр бас ингээд жаргалтай. Бит хоёрын анхаарлаар ярьж. Би нөгөө нэг юуг алиг нь оруулах уу гэдгийг асуух гэдэг. Бүгдийг нь оруулна штэ. Бүгдийг юм уу? Миний хамгийн дуртай болон гэдгийг нөхлөө. Гоо тэрийг нь оруулахгүй. Яг шүлэг охинтой холбоотой гээ. Хамгийн. Тэгээ нөгөө зөвлөл болохоор чи ямар нэгэн ажлыг нь бол яг гардаж хийх болж байгаа штэ. Тэгээ тэгэнгүүт өчтөр анги манга чимэглээд 10 хэдэн багштай зориулж цэцэг бэцэг боогоод. Тэгээ яг нөгөө зөвхөн 2 багштай гэлтгүү 4 тоогооч байдаг. Тэгээ үүдний бас нөгөө угтагч багш байгаа штэ. Эдгээр багш чин 4 жил хамтдаа байсан учраас бас тэдгээр багш нартай баярлаа гэж цэцгийн баглаа бэлгэлж байгаа байхгүй юу. Тэгээ тэднэрийгээ бид нар нөгөө нэг үн өртгийг бодоод өөртөө цэцгээ боогоод. Цэцэг бөөний үнээр нь авч агаад бас чанга ажил хийлээ шүү. Бас л адрамаатай ажил хийлээ шүү. Тэгээ ер нь охиныхын төлөө л энийг хийсэн. Тэгэхээр ээж аав нь чиний төлөө бүхнийг хийнэ. Ирээдүйдээ итгэлтэй урагшаа алах. Яасан уу? Би нөгөө сая нөгөө би ч одоо 4 хүү нэг охинтой шүү дээ. Яг охиндоо зориулаад нэг 2 мөрт би бичих гээд. Тэнгүү чи над руу хараад ингээ яриад байгаа байхгүй. Би тэгвэл сонсогч. Очрогийнхаа сонсогчд руу харъя. Нарч жоохон дэвшлүүд өгөөч. Жоохон дэвшлүүд өгөөч. Шүлэг ээжтэй эрдмийн баяраа хийх нэгээс доошоо. За. Ээжтэй ирсэн ганц найз шүү гэдэг тэрнээс доошоо юм байна. За.
За тэгээд ганц найз метрахгүй тэнцээрээ охин минь ээж нь үргэлж дэмжин шүү. Инхри жахан охин минь энэ орчлонд чи минь нэрж их хүний хайр игэл бие надад ирсэн бэр минэг. Бэрийн тухай дуу тусдаа дараа нь болно шүү. Бэрийн тухай дуу ихчээ дараа нь зохиогдох шин. За тэгээ ээжийнхээ ингэрт байсан мөч бүрт эрхэлж хамаагүй байхтаа өрмөн гэсэн байна. Имидэ яна. Хүүгийн тухай дууг би яана энэ хоёулаа нэг охиндоо зориулж бичээд байдаг. Яа харахгүй хардаа өнгөрсөн 7 хоног хүүгүүдэд зориулж гисэн чи энэ хоёр юу ч дуурахгүйсэн. За ингээл тим гэл яриад байсан. Үгүй би энэ бичиж штэ би инхри. Үгүй бүр ингэж нухацтай бичээг байхгүй юу? Гэтэл охиндоо гэсэн чи манай хоёр бүр ингээд дотор нь живхнэ. Яагаад гэдг нь угаасаа ойлгомжтой л доо. Октод жоох юм хэрэгтэй байд юм аа. Октод болвол яа харахгүй аавын ингрийн зүйлд. Октод болвол аавууд болвол октодыг зүгээр л тархин дээрээ ингээл залчаал оо юу ч хийсэн зөвшөөрж байгаа шүү дээ. Одоо манай охин ч яг надтай л хажууд ингээ унтаад байгаа шүү дээ. Тэгээ ерөөсөө ингээ ах нартайгаа тэр өрөөлгөө ороо унтаагүй би ирчүүтээ унтмааргүй байна гэдэг тест. Тэр хэллээ би ярьчихлаа. Хэлсэн шүү дээ. Тийм. За тэгвэл энийг буцаач. Гүйлч буцаагаараа гэдэг. Нэг найруулагч яриа би саяхан сонсож байгаа байхгүй юу? Тэр найруулагч хоёр хүүтэй нэг охинтой байхгүй юу? Тэгээд гэсэн манай хоёр хүү бол ээжийн хүүхдүүд ээ гинэ. Ерөөсөө л ээж амтай. Би одоо нэг ээжийнх нь эсрэг нэг жоохон чанга банг дуурчих юм болоод яг аавынхаа өөдөөс чанга дуурч үг хэлэхгүй л дээ. Гэхдээ дургуутслаа бол үйл хөдлөлөөрөө ер нь шууд хэлдэг. Наа чи арай дэндээд шүү болохгүй шүү ч гэдэг юм уу те. Тиймэрхүү зүйлээ ингээд дургуутслаа ингээд шууд илэрхийлцдэг гинэ. Ямар нэгэн байдлаар охин болол ерөөсөө л миний тал. Тэр гэрт ерөөсөө хоолны савнд ингээд таглаа тавьдаг ганц л хоол байдаг. Тэр нь аавын хоол гинэ. Тэрийг нь охин нь тавьдаг гинэ. Аавда. Аав идэнэ гэдэг ингээд халуунаар нь ингээд байлгаж яадаг гинэ. За тэгэл аавда гэх юм бол бүхэл зүйл ингээд болдог. Аав ч гэсэн охиныхон бүх зүйлийг биелүүлдэг гинэ. Эхэлсэн, ярьсан бүх зүйлийг нь биелүүлдэг. Хоёр ах нь дүүгээсээ жоохон зайтай учраас айгүй ухаантай гин. Ямар ухаан гаргадаг вэ гэхэлэр ямарваа нэг юм ингээл хийх гээд нь штэ. Санаа гарах гээд байна. За одоо нэг гэрийн тижээр хамтаа авмаар байна гэх юм бол аав ээжтэй биш дүүтэйг ярьдаг гинэ. Дүү охин итгэжүүл аав итгэнэ. Дүү охин үнэмшүүл аав үнэмшин гэж бодоод дүүгээ синхруулээд дүү охин нь аавыгаа синхруулдаг гинэ. Өөр яг нэг нэгнийхэн төлхөөрийг олцсон нь. Ерөөсөө л нэг нэгнийхэн төлхөөрийг олчихсон ингээд баг ингээ эвлүүлдэг шоо шиг гэр бүл байна гэ ингээд ярьсан байгаагийн сонсон чинь нэрэл яг тийм байгаа байхгүй. Тэгээд аавуудын хувьд мэдээж яг хүүгээрээ бахархан л да. Гэхдээ охтуудынхаа жижигхэн хийсэн одоо тэр аава гэж дуудаад эсвэл хүлд орж байгаа тэр мөчн хүртэл бүр илүү их ингээд кайф мэдрүүлдэг юм шиг, илүү их ингээд хайрыг хүргэдэг юм шиг санагдсан. Хүүгүүдээрээ болоод бахархдаг, охтуудаа болоод хайрладаг. Тэгээд охтуудын хувьд бол би аав нь ингээд хамгаалагч шиг мэдрэмжийг төрүүлдэг байх гэж боддог. Хоёроо тодруулах юм байна. Хүмүүсийн коммент дотроос ингээд би оруулах хэсгээ мэдэхгүй юмнууд байна. За. Gloria жишээлбэл ингэж чинь. Чинийхээ өмнөөс ямар ч шувууг би яална гинэ. Энд түүхээс гараад Тэнгүүд охин буцаагаад тэгвэл энэ шүлгийг бид гороо хална. За охин ингэж чинь манай нэг Амондагийн аав нь айгуу гоё комент хийсэн байна. Шөнийн тэнгэрд одод хүртэл Амонда гэж чамайг аялдаг гинэ. Үнийг оруулчихаараа үй. Зөвхөн Амондад олчих гээд энэ манай бүхэл дуу маань. Шөнийн тэнгэрт одод хүртэл чамааг минь гэж аялдаг гэхөө. Чиний нэрийг аялдаг гэхөө. Тийм, чиний нэрийг аялдаг ч гэдэг. За тэгээ. Би бас охиныхаа нөгөө нэр мэрийг оруулах гад нэг утгыг оруулах гад. Болохгүй штэ. Гүг нэр утга. За. Нандин гэдэг чинь өөрөө нандин зүрх мөрөх гэж явдаг байхгүй. Тэрнээс яг тэр нэр би тийм ухаанаар бас энэ хардаа нандин коммент орж ирж байна хөөе. Ааваас өөр зүйл надад байхгүй. Би зөвхөн л аавда хайртай гинэ. Охин минь тэгэл байдаг юм да. Очроо тэгээд юугээ битсэн юм уу? За би ингэж юм юу яцсан. Нандин хөөрхөн охин өрмөн бундан зүрхний гэгэн дүрмэн. Бас сүүл толгой хоёулыг нь холбож байгаа үз. Яадаг гинэ? Энэ хипхоп үний. Комментээр бичээрэй. Очроо хэлчихсэн шүү дээ. Нандин хөөрхөн охин өрмөн бундан зүрхний гэгэн дүрмэн. Өрмийн дүрмэн нандин бундан. Яагаад вэ те? Өрмийн. Ер нь бол нэрээ охиндоо зориулна гэвэл манайхан зүгээр яриандаа орохгүйгээр л урсж гин. Энд бол комментууд бол зүгээр бөмбөрж гин. Тэгэд угаасаа охин хүүхэд гэдэг чинь цаанаа л нэг чамин юм байлээ. Цаанаа л нэг инхри юм байлээ. Чи очроо саяхан хэлдэ.
Нандин хөөрхөн охин өрмөн харагдахгүй аа. Тийм ээ. Нандин хөөрхөн охин өрмөн. Өрмөн. Бундан зүрхний гэгэн дүрмэн. За би яг нэрийг орсон ч гэсэндээ уншаад өгч. Яг нэрээрээ орохгүй учраас те Амундрамын инээхэд аавын хорвоо гэрэлтэн тэр ертөнцөнд хайрын дуу мөнхөрнөө гинэ. Энэ ямар гоё шүлэг вэ? Уул нь гоё шүлэг. Уг нь гоё юм аа. Гэхдээ яг нэр ороод ирэхлээр жоох хэцүү юм аа. Буцаад бууж мордох үүрийг нь буян хурааж хоосон үдээхгүй хичээж урт наслнаа ээж нь гинэ. Та нар яагаад таам бэ? Яасан гинэ? Би баг уйлах нэ. Буцаад бууж мордох үүрийг нь буян хурааж хоосон үлдээхгүй хичээж урт наслнаа ээж нь гинэ. За заяа уйл. Яагаад таам бэ? Би яг уйлах. Туяа чи коммент. За нүдэн анаарай. Би өнөөдөр зөндөө уйлнаа угаасаа. Нүдэн анаарай. За би чамаа ховстой. Ямар амар юм бэ те нэрий. Гэтэ өчтөр би зүгээр цэцэрлэгийн чимчээл уйлаад байлаа. Цэцгийг богоод уйлаа. Энэ яг урт наслнаа ээж нь гэдэг. Яг миний бас байнгын боддог зүйл байгаа даа байхгүй. Ер нь одоо ингээд охин байна, бас хөвгүүд байна те, олон хөвгтэй байна. Тэр нь яг одоо ингээд бодглохлоор за урт наслах нь чухал юм биш үү гэх те. Хүүхдүүдийг бас ингээд харж мараал те. Ингээд олон юмнуудыг бас би өчтөр нэг юм хогны баяр дээр очисон байхгүй. Тэгсэн чи яг тэрэн дээр би уйлсан шүү дээ. Хүүхдүүд багш магшаа тэрэл ингээл уйлдаал ингээл те. Яг манай хүүхдүүд тун удахгүй бүгд л яг бас ингээл төгсөөл уйлдах байх таа гэл. Бодхоор л те. Тэгээ бүр ингээ уйлж мэлдэг юм бэлээ. Ер нь яхаарахгүй. Гэтэ нулимс ойрхон байх ямар нэгэн баяр ёслол дээр ингээд баярлаж талархаж нулимс унгана гэдэг чинь бололч сайхан штэ. Тэгээд юм сурсан мэдснийг нь харна гэдэг чинь ямар их бахархал вэ эцэг гэхий. Яа энэ мэдрэмж ээж нь гэдгүүдийн дандаа ээж аав гэж биччихвэл манай борочгоо. За яг хоо ээж аав гэж биччихгүй да хамтын юу тэгмээр биш үү? Та нар ямар муухай. Дээшгээ комментуудыг хүргэж харагдахгүй байгаа бол заяа. Ээж аавынхаа амин зүрх минь энэ орчлонд ирсэн гэрэл гэгээ минь маргаашийг бүтээх маргад эрдэм минь их дэлхийд энх дуу хавчрах энх бэлэг минь гинэ. За яг нөгөө Нойкогийн хүүхдүүдийн нэр орсон учраас би гэхдээ бүтэн уншчихлаа. Энэ нь бол яг бүтэн ингэж орох боломжгүй шүү манайхаа. Яагаад гэвэл бүгдэнд нь зориулагдж байгаа дуу учраас тий. Ээж гэдэг нэрийг хайрлсан охин минь ээ гэсэн байна. За тэрч амжаагүйч тэнгэрт үлдсэн охин минь аав ээжийнхээ сэтгэлд үрд байдаг шүү гэсэн байна. За бурхны бэлэг болж ирсэн нандин үрмэнэ гэсэн байна. Аавын эрдэм охин минь алаг хорвоод аавда ирсэн нандин эрдэн гэсэн байна. Жигүүр нь ургасан үрээ нисгэд жижигхэн байна да гэж ээж нь өмөрхнэ гинэ. За нандин хөөрхөн охин үрмэн бундан зүрхний гигэн дүрмэнэ гэсэн байгаа. Ээж аавын нандин эрдэн, эрх таньх чамин эрдэн, эгэлгүй сайхан тансаг эрдэн энэ орчлонгийн дээд эрдэн гэсэн байна. Амьдрал чамайг хаашаач аваачсан аав ээж нь дэргэдчин шүү охин минь гинэ. Туяг чи энэ бол амар юм жишээ. Нандин эрдэн, нандин чамин эдэр гэдэг ийм үгнүүд болохоор яг юм дооны үгэнд орох боломжтой тийм үгэнд боломжтой. Гэхдээ яг нэр шиг болоод байгаа байхгүй. Нэр шиг биш шүү дээ. Чамин эрдэн гэдэг чинь яг хүний хилдэг үйлэг баг. Наран солонгод зориулсан дуу баахан хүнд хамаатай болцсон шиг болохгүй байна л гэсэн үг. Тэгээ угаасаа тэрийг хин темко бол айгу ухаалаг зохиолсон. Гоо гэж аваадсан шүү дээ. Дундуурыг минь дүүргдэг охин минь дуу аялаад амьдралд мордох нэ гинэ. За тэгээд чинийхээ өмнөөс нөгөө шувуу орж ирж байна. Энэ бүр охиныхон төрсөн өдөрт зориулж болроо бичижсэн шүлгийг нь бүтэн уншаад өгье. Би бүтэн оролцсон шүү нэрээ. Бүрүү. Тэг бүтэн оролцсон. Энэ гоё юм бэлээ. Юу, дөрөв мөрт хоёр мөртөг ч юм оруулна шүү дээ. Бүх хүмүүсийг багтаахын тулд. Тийм үү. Би бүгдийг нь оролцсон одоо. Тэгэхээр ч бүр айгүй уртлах гээд шүү дээ. Чиний ирсэн өдөр миний жаргалын хаалга нэгцэн. Чамтай уулзсан тэр өдрөөс нулимс ойрхон болсон. Жижигхэн тэр гар хөлнүүд хамар ам хацар жигтэйхэн тансаг анхлын өнөрт нь ханамгүй. Цаанаал нэг ялдам уйхан харцтай тулгарч цангинсан дууг чинь сонсож хайр асгарсан. Ээж охин болж учруулсанд талрах яа гэсэн байна. Би чи энэс алийг хасмаар байгаа. Боломжгүй байгаа зү наад чинь. Аюу гоё байгаа байхгүй. Тэр чигээр нь оролцсон. За ингээд гунгийн дундуур ухаажиж жигүүрээ дэлгээд нисгнээ өрмөн гэсэн байна. Аавын зүрхэнд ээжийн сэтгэлд ахын бодолд дүүгийн дүрслэлд оршдог танхил зөөлхөн охин өрмөн гинэ. Гэр бүлийн бүх гişүүдийг хэцсэн байна штэ. Бүр юм бодиттой шүлэг зохиол яах вэ? Тийм байна. Эргэн жаргаараа инээмсэглэн дэлгэрээрээ инхри хайр зүрхэн цэцгэс минэ гинэ. Та нар бүр алах нэ бүр. Бүр юм бодиттой шүлэг зохиол яах вэ? Стресс төгжрэлтэй энэ хотод өдргээ те. Ууралж орж ирэхэд минь зүрхийг минь зөөлрөдөг охин. Эргээд буцаад гарахад өдргээ. За тэгж байна шин те. Таг
Наач тэгээ болох юм шүү. Амьдрал чамайг хаашаач аваайтсан. Тэр болох гоё юм байна. Оруулах юм уу? Аха. Амар их болоод шүү. Зүгээр. Дуу Оруулчлаа. эн чинь богино. Манай энэ дуу бараг 15 минутын дуу. За ер нь ингээд сонсогчтойгоо хамтраад ингээд дуу бүтээнэ гэдэг чинь бас хөөрхөн гоё те. Манай сонсогчд минь хүртэл өөрийнхөө бүтээсэн дууг сонсохдоо гоё мэдрэмжийг ер нь авдаг байх гэж бодож байгаа юм. Саагдаг гэсэн. Ер нь дуу сонсно. Өвөө эмээгийн эрхэм нанд нар юм аа гэд бас өвөө эмээнэр орж ирж шүү. Бацоо. Өвөө эмээнэр хүч төр орж ирлээ. Өвөө эмээг төр зур хойшлуулчаа. Энэ ач зээнэртээ зориулсан дуу дараа нь хий бүгд. Би яг эндээс нэг ийм нэг шүлэг зөөх те. Аавын зүрхний охин минь аавынхаа наадхаас хий. охин минь аавынхаа нар юм аа. Аав нь харин чиний дэргэд хар юм аа. Бар юм аа гэж. Ээж чинь харин чиний дэргэд бар юм аа. Бар ээж гэр ном байдаг шүү дээ. За одоо ер нь төгсөж гин үү? Одоо нэг 5 минут шүлгээ авъя дөхөө. За Болно шүү дээ. Үгүй 24 болж байгаа байхгүй юу? За цагийн ажилтнаа. Цагийн ажилтны зүгээр хийсэн юмыг л хийгээрэй. Илүү дутуу юм ерөөс ярихгүй шүү. Тэ юу вэ? Жижигхэн гарчин за энэ надад одоохондоо утсан дээр ирээгүй шүү. Жижигхэн гарчин аа жижигхэн гарчин атагхад жавартай өдөр дулаардгаа. Инээмсэглэлчин гэрэлтгэд ижи аавын хорвоо өнгөлөг болгоо гэсэн байна. Нэг охин минь 12 төгслөө, бага охин минь 9 төгслөө гинэ. Туяа ихч бол За энэ нөлмөс байгаа юм байна. Артист Нойкогийн үргэлжлүүлээ инээмсэглэлчин гэрэлтгэд ижи аавын хорвоо өнгөлөг болдгоо. Ирч хүчээ аваад гарахад ээж аав нь бас мөнгөлөг болдгоо. Бас тэ Оруулчих. Оруулаач. Үгүй энэ хин ирч хүчээ аваад гарахад Ээж аав мөнгөлөг болдог. тийш тэ хүүхдүүдээсээ гоё юм таймширлыг аваад тэр хүчээр л өнөөдөр би энд суугаад юм хөдөлж шít. Яа тэ. За тэгээ туяагчийнхаа хоёр охинд нь нэг нь 12 дугаар ангиад төгсөж байгаа, нэг нь 9 дугаар ангиад төгсөж байгаа. Нэг нь дунд боловсролыг бүрэн авж байгаа. Нэг нь сургуулийн юу Дунд ангиад төгсөж авж байгаа шүү дээ. Нэг нь ахлах ангиад төгсөж байгаа. Тийм бүрэн боловсрлоо юу лээ. Дутуу боловсрлаа аваад нэг нь бүрэн боловсрлаа авч байна. За зүгээр нэр тэмээрэн зүгээр нэг нь дунд ангиа нэг нь ахлах ангиа төгсөж байгаа. Дунд ангиа төгсөж байгаа, нэг нь ахлах ангиа төгсөж байгаа аахгүй. За надад туслаа шүн. Яа би хөтлөн штэ нэрээ. За ингээд юуг нь амжилт хүсье. би хөтлөн нэрээ. Ад жаргал хүсье. Аль дээр нэг бэлтгэл бүлгийн нэг арга зааж гээзээ. Аль дээр нэг хонхны хоёр дээр гэнт ингээ явж ирсэн нэг шагнал авахт нэг шүлэг унших хэрэгтэй байна гэдэг. Надаа шүлэг олддгоо. Чэйжэнд байсан те. Шууд нэг дууны шүлгээ явж байгаа байхгүй те. Анги дээргээ дуулццгаая 10 жилийн найзууд. Яг хөрхидөө. 10 хаврын дурсамжаа. Иргэн санаараа. Баяр үргээ та нартаа гэж. Цэцэрлэг үстэй. Үгүй юу 10 жилийн хатаа. Гэтэ энэ бол ийм гоё шүлэг шиг сонсож байгаа. Гэтлэг энэ дуу байхгүй те. Гэтэ дууны шүлгээг бол ашигладаг тийм үеуд бол бас байна. Чи 3 тоорооны шүлгийг урших сая өнөөдөр. Би ч бол цэцэрлэг байхгүй. байхгүй. Цэцэрлэгийн би 2 настай нэг хүүхдийн төрсөн өдрийг энэ ахсан өдөр хөтлөхөр болсон шүү дээ. Жоо Европ чиглэлээр хөтлөөр гэж байгаа байхгүй. Тэрэн дээр одоо юу хөө одоо 3 тоороо гэдэг дууг шүлэг болгож болох уу? Болоо шин. 3 тоороо байж барьжээ. Тосг өвс давхарлаад байшин барьжээ. Гэтэл гинэ чам гарч ирээд пүүлгээд хийсэд алга болчихжээ. Дуусахгүйгээр уншаач. Дуусахгүйгээр уншаач. Наач гоё өстэй. За тэгвэл энэнгээр шүлэг зөхөж болох уу? Төрсө өдөр мэдлэгээ. Маму наашир болно. Манайд хоёулаа тоглоё. Та шүлгээ янз. Та шүлгээ янзлаад байна. Авчирсан тоглоом биш үү? Төрсө өдрийн минь төргийгээ. Хийж байгаа эвгүй л юм байна те. За ингээд ерөөсө шүлэг авахд 2 минут үлдсэн байна. За шүлгийнхээ мөртүүдийг бол цуглуулж гин үү? Болцсон. Цуглуулж гин үү? Одоо энэ араа Нойко ингээд байдлыг улам хүндрүүлээд За байгаа. тийм. Яг миний хэлгээд байгааг хэлж гин. Жундагийн 9 дугаар анги бүрэн бус дунд боловсрол 12 дугаар анги бүрэн дунд боловсрол гэдэг шүү гинэ. Харин тийм. Энийг хэлэх гээд байгаа байхгүй юу? Энийг хэлэхэд толгоонд орж ирэхгүй. Тэгэл утх нь бол тэгээ бүрэн одоо боловсрол нэг нь бүрэн боловсрол. Төргөн хэллэг болох нь турдаа үдээлтэй. Санийхыг. Бүрэн бус дунд боловсрол бүрэн дунд наад хоёр мөрөө. Юу гин? Шууд хурдэл араас нь. Саяны хоёр нэг бүрэн бус дунд боловсрол бүрэн бус дунд боловсрол 12 дугаар анги бүрэн дунд боловсрол. 12 9 дугаар анги гэдгийг анги насаа бүрэн бус дунд боловсрол. За бүрэн бус дунд боловсрол бүрэн дунд боловсрол. За. Бүрэн бус дунд боловсрол бүрэн дунд боловсрол.
Бүрэн бус дунд боловсрал за би бүтэхгүй байна. Бүрэн бус дунд боловсрал, бүрэн дунд боловсрал. Яа би гэхдээ нэрнгээсээ нөгөө охиндоо зориулсан 3 цагийн нойртой аа шүү. Яна би бүр догтлоод ах юм. Юун дээр вэ? Хөтлөө тэнд нь би одоо уйлж шүү. Ой. Нойко байдлыг хөндрүүлчлээ. Юу гэж? Нараа уул нь бол ингээд шүлэг бол мангар уртулсан. Тэгсэн чинь Нойкогоос 12 мөр ороод ирлээ. Яах юм? Бүгдийг нь оруулчих юм уу? Гүг. Тэгэж 12-ыг нь оруулахгүй шүү. Энэ хараа Отгон Баяр өнгөрсөн удаагийн хүүдэд зориулсан дууны фронтыг нь бол ингэж бичиж өгсөн шүү дээ. Энэ удаад бол би бас ингэж фронт сонирхуулах уу, та хэд маань ашиглах уу, тэрхээ өөрөө мэдээ. Тэг. Санд болгоод оруулчих би хэрэглэхгүй л дээ гэхдээ. Манай Отгон Баяр нь бас би хайлтын сонгоцсон байх гэсэн бодлоо. мэрэгжлийн аринжрогчин хүн юм шиг байна. Ямар юм шиг вэ? Аринжрогч. Яаж яхад амар хизүү Чи хэлэлдээ өөр аринжрогч чинь. Аранжрав шиг. Чи одоо шоп. Ямар мохо шоп хийж ярьдаг юм. Аринжрогч чинь. За ингэж хэл. Яа. Аринжрогч чинь. Аранжрав чинь. Хоёр хэлж чадахгүй. За би ч дахиад энийг хэлцээ. Олзлогд молуудынх руугаа. Олзлогд молруудынхаа. Дахиад сонслоо. Олзлогд молуудынх руугаа. Олзлогд молруудынхаа. Буруу хэлцээ. Одоо дахиад нэг зөө. Фашизмчлагдсан. Башим. За дахиад. Фашизмчлагдсан. Башизмчлагдсан. За, аригтц гаачлах гавхан шиг. Ямар юм аа? Аригтц гаачлах гавхан шиг. Аригтцгаах. Аригтцах юм уу? Юу яриад байгаа юм бэ? За би өөрөө аригтцгаах шиг гэж юм уу? Аригтц гаачлах гуухан шиг. Надад наа чи аригтцгаах гуухан шиг гэж сонсогдсон. За аригтц. Битээ аригтаад байгаараа та нар гэсэн үг шүү дээ. Гэсэн үг байхгүй. Энэ хорд дээр аригтц гаачлах гуухан шиг. Ямар юм аа? Гүчээ хэлдэ аригтц гаачлах гуухан шиг. Аригтц гаацуучих. За хэцүү. За одоо яг энэ промпт өгөөд хэдүүлээ. Энэ гэхдээ бүр амар нарийн орж ирсэн. Маш нарийн орж иж байна. Бүр амар нарийн орж ирсэн байна. Яг тэрийг ковидод тавьчих яа тэгээ. Тэгээ ковидод тавьд үзье. Угаасаа чи ямар Аранжировка гэнэ бичдэг биштэй Эрика бүгдийг ковид ч байгаагаас үгүй шүү дээ. Шүлгээ явуулаач. Шүлгээ явуулаа тий. Тийм шүү дээ. Шүлгээ явуулаач. Хэдүүлээ хамтдаа ихлээр шүлгээ сонсно. Нойко найз нөгөө 12-ыг ч оруулахаа барсангүй шүү. Энэ ааштай хүүхэн оруулахгүй гэдэг. За Отгон Баяр маань бяцхан охтуудын маань ээж нар охидтойгоо хамт бүжиглэж байгээ. Өдрө болгон гээд энэхүү фронтыг бичлээ гинэ. Тэгэхээр эмгтээчүүдэд айгу таалагдах фронт юм шиг байна. Энэ Отгон Баяраа гэсэн гэж байгаараа. Энийг бас хэлгээд хэцүү Аранжировка. Энэ бол болж байна. Аранжировчин гэх юм уу? Захилгаанжуулалтынхантайгаараа. Захилгаанжуулалтынхантайгаа. Наач нь бол амархан байгаа. Тий. Аха. За явууллаа шүү. Хашаа. Улаанбаатарын өглөөр үгээ. За. За наадхаа нэг уушаад үз. За тэгээ наадхаа чинь засна угаасаа одоо. Аха. За яг уу. Охин үрдэ гэдэг дууны. Ингээд хамтдаа гэр бүлийн радио 104.5 84.5 долгионоор та хэрвээ радиогоороо сонсож байгаа бол мэдээж яг шүлэг бичиж амжаагүй ч гэсэндээ хамтдаа бүтээлцэж байгаа гэдгээ шүүн тунгаагаад шүлгээ радиогоороо сонсож байна. Бас үзэж байгаа сонсогч таа ч гэсэн хамтдаа бүтээлцэн энэхүү охин үрдэ хэмээх дууны шүлэгтэр хамтдаа аялцгаая. Ямар урт юм те? Урт. Энэ орчлонд чимэн ирж их хүний хайр бүтэн болсон. Чиний ирсэн өдөр миний жаргалын хаалга нээгцэн. Жижигхэн тэр гар хөлчин нүд хамар ам хазар чин жигтэйхэн тансаг үнэртээд зүрхийг минь бүхэлд нь эзэлсэн. Төгс. Миний хөөхөн охин, миний жаргал шүү. Хамгийн нандин цэцэгхэн минь зүрхэн дотор ургасан үр минь. Ээжийн үнэнч туслах, ээждээ ирсэн ганц найз шүү. Эрхлэн жаргаарай охин минь. Ээж нь үргэлж мэдэн шүү. Байж гараа. Энэ үргэлж мэдэн шүү гэх юм уу? Харин энэ үргэлж хамт шүү хөө. Хамт. Эрхийн чинээ байсан үр минь эрдмийн баяраа хийхнэ. Ээж аавынхан ингэрт эрхэлж ханаагүй байхтаа үр минь. Цангилсан дуугчин сонсоод хайр асгарч нулимс ойрцоо. Чамтай уулзсан тэр өдрөөс хорвоо минь өөр өнгөтэй болсон. Нандин хөөрхөн охин үр минь, бундан зүрхний гигэн дүр минь, ээж аав гэдэг нэрийг хайрлсан бурхны бэлэг минь,
аавын зүрхэнд оршдог, ээжийн сэтгэлд гэрэлтдэг, ахын бодолд, дүүгийн дүрслэлд энэ дутуу шүү дээ. Дүүгийн дүрслэл тэгээд юу гэсэн? Амьд хайрын аялгау минь. Энэ дээр байсан байхгүй юу? Өнгөрсөн одоо. Жижигхэн гар чинь атагхад, жавартаа өдөр дулаардаг. Инээмсэглэл чинь гэрэлтэхэд ижи аавын хорвоо өнгөлөг болдог. Ирч хүчээ аваад алгахад ээж аав нь мөнгөлөг болдог. Шөнийн тэнгэрийн одод хүртэл чиний нэрээр аялагддаг шүү. Танхил зөөлөн охин Аялдаг шүү байхгүй юу? Танхил зөөлөн охин өрмөн инхри хайрт зүрхэн цэцэг минь амьдрал чамайг хаашаа чаваачсан аав ээж нь дэрэгтчин шүү. Мэтрахгүй тэмцээрээ охин минь буян хурааж урт наснаа ээж аавна. Гэрэлтсэн тэр ертөнцөд хайрын дуу мөн хөрнөө. Энэ сүүлийн хэсэг нь юу вэ штэ? Утгагүй. Арилгаач юм. Тий. Одоо нөгөө нэг өөрчлөе л доо. Юу гэж? Мэтрахгүй тэмцээрээ охин минь буян хурааж урт наслнаа ээж аав. Яг энэ ийм байгаагүй те. Тий. Уул аюу гоё байсан байхгүй шүү. тий. Юко тэр нь гоё байсан юм аа. Туягчийн бичсэн юу байлаа? Жохон дэвшлүүлэл байгаа да. Туягчийн тэр бичсэн аюу гоё байсан юм аа. Тэрүүгээр нь оруулчмаар байна. Үүрэндээ эргээд ирэхийн яах ээж чинь яагаад байж ээ гэд те. За би хараат. Надад харагдаадсан юм да. Амьдрал чамайг хаашаа чаваачсан аав ээж нь дэрэгдчин шүү гэдэг. Биш. Нөгөө нэг үүрнээсээ нисээд явхад нь үүрийн одоо эцгүү байлгахгүй тулд ээж нь ингээд байж яа гэдэг нэг тийм үг байсан штэ. Буцаад бууж мордох үүрийг нь буян хурааж хоосон үлдээхгүй хижээж урт наслнаа аав ээж нь. Яг наадах ч юм байхгүй. За. Наадах ч оруулч. Наад харагдахгүй юм байна л да. За тэгвэл би биччихье. Юу гинэ? Буцаад бууж мордох үүрийг нь буян хурааж хоосон үлдээхгүй хичээж урт наслнаа ээж нь гэсэн байна. Гэтэ айгүй гой мөртүүд айгүй үлдээгдсэн орхигдсон байгаа даа. Буцаад бууж мордох. Буцаад бууж мордох үүрийг нь. Буцаад бууж мордох. Буцаад мордох үүрийг нь буян хурааж гэсэн үү? Буян хурааж хоосон үлдээхгүй хичээж урт наслнаа ээж аавна. За буян хурааж гэж дөө. Буян хурааж шамруулдуулаад хоосон орхихгүй. Хоосон үлдээхгүй хичээж. Үлдээхгүй хичээж. Яг нэг бага ангийн хүүхдэд нэг хичээж. За юу гэнэ? За тэгээд өргөжлөл. Үлдээхгүй хичээж урт наслнаа ээж аавна аав ээж нэ. Яг ойлгох гэдэг юм бэ? Гүй чамайг шоолж штэ. Чи бүр ингээд нэгдүгээр ангийн хүүхдээс аяга удаан чийж чиг бичээд. Ээж нь юм уу? Тэгээ болоо мó. Аав ээж нь л гэж. Аав ээж нь гэл болоо мó. Болчихно. Мэтрахгүй тэмцээрээ охин минь үргэлж дэмжин шүү ээж нь гэсэн штэ гинэ. Гүйгүй айгүй болоо ээж минь гэдэг үг ороод байгаа хгүй. Тэгээд ээж аавна гэд оруулаад байгаа шүү. Трашгүй. Гүр тэр чин дээр орсон байсан. За тэгвэл ингээ болчих. Тэхөө. Сүүлийн дөрвөн мөрийг нь арилгаад туягчийн энэ юг мөртүүдийг оруулчлаа шүү. За. За 91 боль. За. Энэ угаасаа зөндөө юм хаягдсан. Үгүй айгүй хаягдсан. Хаяглаа. Бүр зөндөө хаягдсан байна. Тэгээ угаасаа уул нь бол бүгдийг нь оруулсан. Гэхдээ ингээд нөгөө нэг юуны логикийн дагуу ингээл орчиж байгаа юм байна л да. Гэтэ та нар айгу дураараа ингэж дуусгамаар байна, ингэж ихлүүлмээр байна. Нэрийн дунд нь оруулмаар байна гэж байна. Наадуул чин зохиогч нар ч дээ. Үгүй гэтээ чи бол зүгээр редактор өстэй. Би продюсер юм хэлэхгүй. Продюсер юм хэлэхгүй байна. Продюсер яг юу хийх юм бэ? Продюсер зүгээр хянаа байж байгаа байхгүй. Энэ хоёр яаж тэгэх вэ? Хянаа байж байгаа байхгүй. Яг юу гин охин мөрдөө хэмэх дуран бүтээлийн дуу болцсон уу? Бэлэн болцсон уу? Одоо бэлэн болцсон. Дууных нь юу нь болохоор юу нэ фронт нь болохоор ийм юм байна шүү. Deep house. Тэгээд flexible mood. За энэ нь ч та нэр мэдэхгүй. Амар юм гарах юм байна. Тэгээ бүр нөөгтүүдийн бүр заагаад өгсөн. Харин тийм байсан. Бүр нилээ нарийн зааж. Хаана яасан олон комент вэ? За. Энэ дундаас нь гоё штэ. Гэж нэрээ. Комент нь дундаа өнөөдөр би шумбаж байна. За болж юм бэ. За Эрко муу сурдаг байсан бахаа гинэ те. Манай ганаас өгч. Би нэг тийм сайн сурдаг бол байна. Тийм үнэ байнга л хэлдэг штэ. Эфир болгоноор л ярьдаг. Эфир болгоноор би хараа энэ боловсролын золиос шүү. Та нар энэ мэдэхгүй байна намайг. Үгүй яг зүгээр өөрийгөө муу суурсныг нэг боловсролын золиос руу 92 оны 1-р анги заяа. Тэнгүүтээ бид нар чи 92 он 4 жил заяа Монгол бичгээр сурсан штэ. Та нар мэдгүй дээ. Монгол бичгээр сурангуудаа дараа нь кирилл гэдэг цоо шин юм үзээд
дуугаа өгсөн юм уу? Манай Өгтөө одоо тэрийг бичиж Би байгаа. нөө Эркагийн сайн нэг тийм сайн сурдаггүй байсан, муу сурдаг байсан гэдгийг би яг сая сонссон чи айгүй гуниглчихж байгаа байхгүй юу? Ягаад тэгэхээр би яг адилхан байсан учраас гэдэг. Гэтэ би яг нэгээс 5 дахь анги хүртэл онд сурдаг байсан шүү. Өвдөө өгнөөс үнгүй бэлэг авдаг байсан. Тэр чинь 2-оос ингээд 5-ын тоогоор ингэж үнэлдэг байсан байхгүй. Тэгээ гацуур мод зодон дээр ингээд ийм 5 гушуунуудаар онц гарсан 5-ын тоонуудыг цуглуулад нэгээс 5 дахь анги хүртэл математик ер нь бүх хичээлд аягүй сайн байсан. Чи юу? Тэ 5-аас хойш ер нь тэгэл 90 тэгдэм үү? 90 оны золиос болсон доо. Гэтэ ер нь хөвгүүд бол яг ер нь бага ангитай бүх хүн л онц сурдаг та. Манай ангийн гэхдээ хараа манай 10 жилийн хамгийн онцлогтууд нь хүүгүүд. Тийм. Манайх ч гэсэндээ ер нь Хамгийн шилдэгүүд 1 2 3 нь бол Яг ер нь бага ангид нэгээс 5 дахь анги хүртэл хүүхд болгон хичээлдээ гайгүй байдаг байхгүй. Тэр 5 6-аас хойшоо яах вэ гэдгийг шийдэж байгаа байхгүй. Эдгэргийн эрхчлөөтэй явуулсан. Одоо бараг л болж байгаа доо. болж байгаа юу те? Тий. Юу энэ хаана болгоод байгаа юм? Энэ дуусч байна. Уусч байна гэж байгаа байхгүй. Одоо энэ манай ганаас хүчин болонгоо за уучлаарай Эркагаа уучлах гуйж байгаа байхгүй. А тэнгүүд энэ дээр Эрка уучлахгүй байхгүй. Наа чи мангар худлаас усд байгаа байхгүй. Энэ нөгөө дахиад ингэж те иймэрхүү комент бичгээ бүр болсныхын дараа яа уучиж магадгүй гэж. Хүн гэхдээ яг тэгдэг ч гэсэн. За Эрка зөвлөж шүү. Эрка хаа наад суур фронто хадгалаад авчихвал зүгээрээ дараа шууд дууныхаа жанрыг нь тавиад хийчихээр илүү гоё болоод байд юм аа гэж. Отхон баяраа нэг ийм байна. Чиний фронт миний нөгөө ашиглаж байгаа AI юунд багтахгүй байхгүй юу? Урттаад Тий, урттаад байна. Минийх 1000 л одоо текст авт юм байна. Тэгсэн чинь урттаад 1001 болцсон уу? Тэгээ 1000-аас илүү нь шууд хасагдаад жоохон дутуул промпт орчлоо одоо өнгөрсөн. Яана. За ямар ч гэсэн шүү. 3 минутын дуу гарлаа. Угаасаа тийм болно. 3 минут 30. Дуу ер нь ерөнхийдөө 3 минуттай л байдаг штеп. Тийм тий. За ингээд бид яг одоо би одоо Мизүри явуулна штеп. Харин тийм бид яг одоо модоо хэлж. Яг одоо модоо хэлжээ. Гэр бүлийн радио 104.5 84.5 3W1045 вебсайт гэр бүлийн радио 104.5 Facebook пэйжээр дүрстэйгээр мөн радиогоороо сонсож байгаа сонсогч тантай хамт бүтээсэн охин үрдээ химээх гайхамшигтай охиндоо зориулсан Монгол улсын дэлхийн хотхон дууг яг одоо угтаж авахд, хүлээж авахд, сонсоход бэлэн болсон байна. За би үг нь оруулахтай байж байгаа. Би үг нь оруулах шүү. Тэгээ би юм болоогүй шүү дээ. Бэлэн болсон байна. Ингээд хамтдаа энэхүү дууг үгээ хараад аялаад дуулцгаая. Энэ бол охин үрдээ химээх гэр бүлийн чимэг болсон. Хахалтай дуу байгаа. Тийм ээ. Охин үр бол гэр бүлийн чимэг үлээ. Яа! Нэг одоо дахиад Октоудаа харилцгаая. Заавалсан. Наадхан чи ингээ гоё юм шүлэг эн чи орж ирсэн. Хөгөөд тарих сайтай. Октод тарих муутай гэнэ. Үгүй. Айн биш бах та. Үгүй. Наадах чинь биш. Апу арих муутай гэхгүй. Шалтай тийм. Наа чи биш байна. За ингээд шүлэг орсон. Хамтдаа дуугаа сонсоход бэлэн боллоо. За би шүлгийг бас оруулсан. Дууг сонсгоё. 1 2 3 За сонсъё. Охин үрдээ Энэ үржлэн чимнэрч эхүний хайр бүтэн болсон чиний ирсэн өдөр миний жаргалын хаалга нэгдсэн жижигхэн тэр гар хүлчин нүд хамрам хацарчин жигтэйхэн тансаг үнэртэд зүрхийг минь бүхэлдэн эцэлсэн миний хөрхөн охин миний жаргал шүү хамгийн андын цэцхэн минь зүрхэн дотор ургасан үрмэн ээжийн үнэнч туслах ээжтэй ирсэн ганц найз шүү эрхэлэн жаргаарэ охин минь
насан дүүгчин сонсоод хайрасгарч нүлэм сордсон Жамтай уулзсан тэр өдрөөс хорвоо минь өрөнгөтэй болсон Нандин хөрхөн охин өрмэн Бондан зүрхний гэгэн дүрмэн Эжау гитиг нэри Хайрлсан бурхны бэлэг минь Авин зүрхэн дорштог Эжин сэтгэл гэрэлтэг Ахын бодолтугийн дүрсэлт Амт хайрын аялгуумэн Жижигхэн гарчин натахад Жавартай өдөр дулаардаг Инэмсэглэл чин гэрэлтэхэд Дижэ авын хорвоо өнгөлөг болдог Ирч хүчээ аваад алхахад Жамын өнгөлөг болдог Шүнийн тэнгэрийн одод хүртэл Чиний нэрээр аялдаг шүү Тэнхэл зөөлөн охин бүрмэн Инхри хайр зүрхэн цэцэг мэн Амьдрал чамайг хашааж аваачсан Авээчин дэргэчин шүү Буцаад бууж мурдах хүрийг нь Буян хурааж хоосон Үлдэхгүй хичээж Урд насална авээчин Амар отолсон байна. Шар ус босч штэ. Энэ нэг дууны цаг юу яаж нэгэд өгсдөг дуу байна. Гинт ингээд тесрээд урагшаана баг тесрээ явдаг дуунууд гэж байдаг хөөхгүй. Яг тийм төрлийн дуу байна. Бүр ингээд сүлдө огшоогоол ингээд уйлахаал. Сар цаагалгаа. За ингээд энд хүрээд Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлгийн маань цоо шинхэн дугаар жаргаж байна. Дореми булантай хамт байсан сонсогч танд баярлалаа. Улаанбаатарын өглөөгийн 1-р студид Эрка Очра Зая, найруулагч Мизо, мэдээж Монгол улс мөн дэлхийн өнцөг болон бүрээс бидэнтэй хамт байсан сонсогч танд баярлалаа. Маргаашийн 7 цаг 15 минутанда эргээд уулзлаа. Түр баяртай. Өрөөгөө. Тэгээ. За тэгье. Өнөөдрийг өчигдрөөс илүү сайхан болгоё. Улаанбаатарын өглөө шоу. Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлэг танд хүрлээ. Энэ өдөр эрч хүч амжилтаар дүүрэн байгаарай. Гэр бүлийн радио